тамхимих уу? Ү тийм үү. Чи нэр одоо на тамхиа болио нэр тогломч. Харин тийм өгш болохгүй л. Тийм л тийм үү. Уу я хоёо бас хөөр хүн боломжоор татчихнаа. Боломжоор. За за. Ихтэй их багтаа баг тэгэл. Аа. За, сонь сайхан юу байцгаа нь шууд эхлэх үү эсвэл жоохон сони ярьж байгаад эхлэх үү? Шууд эхлэе. Аа, шууд эхлэе дөө. За, тэгье. За, Төвшөөгийн подкаст эхэлж байна. Төвшөөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байдгийг гэдэг бас нэг хэсэг хугацаанд завсралж байгаа. Аа, тэгээд одоо үргэлжлүүлж байна. За, тэгээд Америкийн нэгдсэн улсаас манай очроо маань. За, Австрийн улсын Вен хотоос манай Төвшөө маань. За, Улаанбаатар хотоос одоо би өөрөө байж байна. За, ингээд та бүхэнтэйгээ ярилцахад бэлэн байна. За, сүүлийн үеийн сонир сайхныг та бүхнээс сонсоод тэгээд үнсээ яриаг орох уу? За, тэгье. За, бараг сар шахам завсралчуу да. Тэ? За, сарын хугацаанд бол жигтэй хийх юм болоо хэлгүү дээ. Тэ? Шинэ яаж унтраах вэ? Ань очрол надтай нэг тоглох гээд юм байна. Энэ юм унтраая. Эвсээ юу мэсэж аваад байна. Зээ. Наа чи хоёр өнгө тоглолдог юм биш үү? Хоёулаа нэг тоглолчлж тоглолчихно доо. За, сонь сайхан гэвэл надаар сонь сайхан гэвэл нэг ажлаа нэг хийхээ байсан. За. Тэгээ фитнесийн спортод гүн орлоо. Па. Гэ 6-7 хоног явж байгаа. Ахаа. Өөрчлөлт. Тэгээ өөрчлөлт бол нэг 6 хил хайсан. Вау, за. Тэгээд ерөнхийдөө их гоё спорт байдаг юм байна. Аа. Би одоо энэ 6 булчингаа гаргасан залуучуудыг өмнө боддог байсан бодлосоо одоо шал өөрөөр боддог болсон. За. Тэгээ үнэхээр их хүч хөдөлмөр, үнэхээр их төвчээр өстэй хайрламар юм байна энэ хүмүүс их ч нас. Аа. Тэгээ ингэж их хоолны дэглэм, дээрээс нь бэлтгэл сургуультаар ингээд гизний булчин гаргаж ирнэ гэдэг үл аа. Тэгээ маань би ч боддог байсан да. Ер нь одоо ингээд гус гарцаа одоо гизний булчин гарч харна гэж байхгүй байлгүй гэж бодсон. Гэтэ одоо л яг эсэргээрээ одоо ч гэж жихнээсээ харна гэдэг болсон шүү дээ. Аа. Яаж хийж байгаа л одоо харна да. Тэгээм нөө гизэн гарцаа юм богнохон бодоолх хүмүүсэл явж байгаа. Аа тий. Амьд бол Ямаа тоо зурга ахуулгатай дэшээс өгөө зүгээр ингээд. Тэгээд яав чи гайхуулаа. Аа. За тэгвэл 100 ноол нэг 6 булчинтай л очроо Монголд ирэх юм байна да. Одоо хичээнэ. Аха. Хичсэн тэгэл. Тэ. Булчгоохоо одоо нэг тэгээд гоё ихэлсэн болов уу тийм ээ. Төвшөөгийн 6 булчин одоо хэд дээр яваа? Миний сургуулаа байгаа байгаа. Байгаа юу? Бага тэр бол асуудалгүй. Ааха. Язаагаал гараал байгаа юу? Гараал агаад биш нэг хэсэгч нэг олгоцсон байсан юм. Ааха. Тэгээд сүүлрөө одоо гайг болсон. Одоо арай л гайг багсаал 6 хэвэрэл байгаа. За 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 окей. Би чи нэг булч ганцхан том булчинтай хэсэг явсан бас. Ааха. Энэ зөв жоо балаа юм байлээ. Тий. Жаа хөдөлгөн саарад хилчиж байгаа юм зү. Тэ ер нь хөдөлгөөн баг байх юм бол би ер нь их хурдан дэгж ийн юм гэж байгаа. Баг хөдлөөд ах юм бол жи гэртээ 2 хоног сухтал нэмэх маягтай ч юм өндөггүй одоо. Баг хөдөлгөл юм бол хурдан нэмчихэд ах шиг байдığım биний. За тэгээ энэ подкаст дээр бас ирчүүдтэй зориулаад 6 булчинтай бол яг уриалчих тий. Яад тий. 6 болцоо. Тэг гурулаа нэг өвөл хавар хоёр сайхан хичээлж байгаа. Зум болоход бол 6 гараад ирэх байлгүй дээ, тийм ээ. Болно шүү. Одоо өвөл 100 овцтой юм чи хин хардгийг. Аа. Тэг. Хөсөг заалаар явж хагаад. Гэтэ ер нь тэгдгийм биш юм манайхад ч. Зумжингаа сайхан идэж уу шоудж хагаад тэгэл ерөөсөө 9 сараас бүх фитнес ажилдаа яваад тэгэл бүгдээрээ бие анхаарж. Эн чинь бас нөгөө фитнесэр хичээлэгч чинь дархлаа сайжирж байгаа шүү дээ. Яг л бас ханаа томоо төрөхгүй те. Тэгэл ерөөсөө ингээд фитнесэр хичээл биеэ чангалаад хийгчүүлдэг. Тэгэл 100 болоод нэг 6 сар болонгууд май 50 те. Оо чи тэг хөдөө гадаад хэрвэр сайхан явж явж байгаа. Нэг тиймэрхүү зүйтэй яваад идсэн шүү. Нэг цикл яваад байна те. Тэ. Тийм бай, тийм бай. Нарийнхан мөртөө майк цаг гуцсан ха. Яа, зэрэг.
За, Австрийн төвшөөгөр сонь сайхан. Гайхуу сайхан дөө, ажил байна да. Одоо нөө 100 сарын баяр болох гэж байгаа. Манайх ажил нилээ их байна. За. Ажил нилээ их, нэг хэсэг ууртаа явсан. Тэгээд одоо аваагай болсон. Юу тэгж их бачимдуулж байна? Ажил, ажил, ажил. Ерөөсөө л ажил уу? Тий, ажил их болохоор тэгэл ажил ажил дээр чи нэг энийгээд ах сонирхол байхгүй болчих шүү дээ. Их болохоор. Нүгөтхөг ялзуулчихъял хүмсэг зангатаастай тэгэл би чиг нүүлэл тий. Тэгж авч жаад одоо бол сүүл рүүгээ чи одоо ч аваагай болчихлоо. Нүгөтхөнд бол бараг дасаад ах шиг байна. 101 хэсэг гайгүй байж байгаа. Тэгэд одоо яг 9 сараас бусаж яад хихэлтий. Нөгөө 9 сараас хүмүүс нөгөө амралтнаасаа ирчихээр ресторанууд нөгөө нэг ажил ихтэй болчих жоохгүй. Тэгээ бүгдээ яг суурин нөгөө хичээл номонд сургуул ажилдаа ирчихээр суурин болоо. Тэнгууд нөгөө нэг манах чи хүргэлт юм чин. Тэгээд тийш нөгөө юм хүргэж өгнө гэдэг хүмүүс чи их юм захаална. Тэгэл ажил ихсэндэ. Танад ир чин туркууд, сэрүүд эдэр их үү юу юм? Аа, наавстар туу. Таны ажил дээр юу? Одоо нэг ихсэд авахгүй. Нэг сэр залуу байгаа. Аа, тэгээд нэг турк байгаа. Аха. Яг манай жолооч молооч нар дотор бол байхгүй. Гурван словак л байгаа. Тийм үү. Сая өнгөрөгч саруудад тэр хоёрын харьцаа хоорондоо ямар байна? Гайгүй байна уу? Тэ ёстой мэдгүй. Тийм үү. Өнгөрөх сард чи сая аваачаад нөгөө туркуч сэрлүү аваачаад дайраад орцсон. Оо за. Тий, тэгээд нөгөө манай ээжийн ажил дээр чи айгүй их сэр туркууд хамт ажилладаг. Аа за. Тий, тэгээд нөгөө тэний хоорондын жоохон харьцаа жоохон тийм болцсон гэсэн зүгээр. Маргааш нь гинт хэл тийм болцсон гэсэн шин. Тэгээд нөгөө туркуч нөгөө туркуч энэ бол ёстой буруу юм шүү. Ин ингээл нөгөө сэрүүд нь болохоор савл хийвэл нөгөө цайныхан цагаар нөгөө хевсээ гаргаж мөргөл үйлдэл нөгөө тентэн хамаатан садангууд нь байгаа учраас ааха тий тэгэл нөгөө хажуунаас нь харж байгаа усууд төртл айгу хэцүү тийм нэг хэсэг тийм явсан гэсэн ааха тий тэгэд бас энэ дайч бас хэцүү юм аа одоо манай охины ангийн нэг хоёр хэр хүүхд байдгийн. Аа. Манай охин найзлаад идэг сирэл юм байлээ л дээ. Энд нөгөө цагаачлаад ирцэн. Бүр 5 жил болж байгаа юм уу? Аа. Тэр нэг манай охин тэднийх рүү ор тоглоод бит хоёр гадуур явж хагаад буц харихтаа замаар авахгүй юу? Манай хажуудлын манайх ойрхон байд. Аа. Тэр орсон чинь нөгөө аав ээж хоёр нь сууж исэн. Тэгэл өөр юм байнг ураал ид ирээч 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 гэдэг. Мм. Тэгвэл хэл жоохон герман хэл жоохон муутай хэл сурах гэдэг. Мм. Одоо тэгээд аав нь 4 жил гэртээ сууж байгаа гинэ. За. Сайн ярьдгүн бэлээ. Тэ та яд ингээ орж ирээд ярьж байгаа ч марж байгаа ч энэ төргээл тэгэлсэн. Тэгээд бас санаа байгаад байгаа болохоч бас яг чадахгүй маа. Тэгшин чин тэр юунд сиртэ дайнаас өмнө онгоцны механик хийж исэн хүн гэж шүү дээ. Мм. Тийм мундаг мэрэгчлэлтэй бас мэрэгжлийн цаглагаан ч юм. Тэгээд одоо энд ирээд ямарч ажил болцсон. Харин яасан бэ гэхээр нөх хилнээсээ болоод нэг газар очиж нэг өдөр ажиллаад халаа ажилладаг гэх нэг. Ойлгомжтой л тэ тэр чинь нэг ажилдаа хичнээн сайн ч гэсэн хил усгүй бол хэцүү болчихно шүү дээ. Тэгэн шүү дээ тий. Тэгэл тэр мундаг мэрэгжлэлтэй одоо онгоцны механикч гэхэр чи одоо тэр шин цалин үйлсмэс мундаг л авдаг байсан байлгүй дээ юу яаж ч болсон. Тэгэл тийм хүн ч одоо энд ирсэн тэр ястаа сэтгэл санаа амар байгаа хаа. Би тэр хүний дээр тэгж ярихаар нас өрөвчл байла. Дай маань гэдэг юм ч бас хэцүү юм даа гэд. Дотоодын тэр мөргөлдөөн дай энэрэг чи ерөөсөө яг үндэ бол улс их орныг зүгээр л юучхүү болгодгол ийд юм билээ штт. Тэгнь. Манай ажлын сэр залуучаа маша австрал руу ирсэн түүхэн мөхөн кино штт. Кэнэ. Би тэр нэг цуг сууж явж байгаа 3 жоох хүүхдтэй. Манай шиг хүүхдүүд нь баг. Тэгэхүн чи бүр ингээд далаа малаагаар нөгөө хийлдэг зам аваар дахиж багчууж, хулгаагаар дахиж багчууж ирсэн гэж шин. Тэгж грек руу орсон гинэ. Грекүүдээ суулгаад. Ааха. Дахиад 5-6 хүн суулгаад. Тэгээ тэр туркээс нэг хүн тийм мөнгө аваад хүний $1200 авсан гэж байгаа. За. Нэг хүн шүү дээ. Аа. Тэгэд 10-р хүнийг нэг зав өгөөд
Тэр нь цоорхоо гэж ядчих. Нөгөө мотортой хилтерсээ байдаг штэ. Тий. Тэгэл одоо та нар өөрснөө ингэж уцраа олоод наатахаараа юу ягаараа. Яваараа. Хаша яваад хүрээрээ гээд тэнд нь орхоод тэгсэн чи ганц нөгөө нэг барьж үтсэн юм ерөөсөө байдгүй нөгөө моторт зав. Аа. Тэгэл ганц одоо юу гэхдгийг одоо нэг барьчмаар нь л манай ажлын залуу байсан юм байна л да. Аа. Тэгэл нэг юм нөгөө нэг юм далаа нөгөө нэг юм нэг цамхаг шиг юм байдгийг шүү дээ. Дээр нь гэрэл асаал байж идэг. Тий. Яг түүхийнхаа иргэлдээс зааж өгөө тэр гэрлийг чиглээд яв цаг яваал та нар грек руу яг тэр грекийн юу гинэ? Юу гэдэг одоо цамхаг гэдэг юм уу? Аа. Цаг яваад грек руу орно гэж хэлсэн. Тэгээд 5 цаг явсан гэж шүү дээ. Далаад. Тэгээд нөгөө онгоцныхоо усыг шавхаж хаяа, шавхаж хаяа, нөгөө хэд нь шавхаж хаяа, манаа нөгөөдхөө бариад аамир юм байлээ тэр тэгээд байгаа. Тэгээд одоо би тэрийг бодхоор л айгаад идэг гэдэг өөрөө тэгжилээ. Ямар ч аргагүй ихэнд тулцсан болохоор өөрөө бариад явж исэн нөгөө жоохон хүмүүс мөхтүүдтэйгаа. Аа. Тэр кино акшн тэр яриулстай кино юм байлээ. Харин тийм ээ. Мөхтүүнүүд нь нааша Австрал руу орж ирсэн гэж шүү. Аа. Ова гайгүй мөхтүүрийг цуглуулсан өөрөөс гагнуурчин идэг байжгаад гайгүй мөхтүүрийг цуглуулад тэргээрээ дээрээс нь хүн амтнаас мөнгө зээлээд тэгээд нааша орж ирсэн гэсэн. Хоёр хүүхдээ аваад. Аа. Тэр ихтэй амар гэсэн. Аа. Миний бодлоор харин би яг л үнцэс сэтгврүүгээ би эхлээд орчихгүй яах вэ? Тэг тэг заавар. Тэг. Тэгэхэд хамгийн гол нь би яг энэний талаар ярмаар санагдсан байхгүй. Одоо Монголд ирээд үнэхээр жаргалтай байна. Үнэхээр сайхан байна. Залуучуудыг хараад үнэхээр идэр маань болол нэрээ ямар ч ёстой нэрээ зовлон үзээгүй гоё дээрээ байна л гэж хармаар байна. Тэгээд ёстой нэг хиний төвшөөгийн хилдгээр ийм аимшигтай юм хит за түү битээ болоосо тий хамгийн гол нь. Тэгээд ийм аимшигтай орноос ирсэн тэр залуучуудын яриа тэр улсуудтай хамт байхаар чи ингээд шал өөр бодолтой болчдгийм байлээ л дээ тий. Их орны үн цэнийг бүр өшөө илүү мэдээд байгаа хөөхгүй. Тэгэхээр би яг энүүгээр юу хэлэх гээд байна вэ хөө? Хойч үеийн залуучууд маань энийг дөрвөгсөд энэ одоо цагаатчлалын асуудал энэ бүгдийг нэг аягуулсан яг юу хэлээд байгаа энэ чи хоорондоо ялгаатай мó үгүй мó гэдгийг нэг мэддэг болчих юм бол энэ нэг их орны хайрлах үзэл нь өшөө илүү юм шиг байгаа маа. Одоо зарим улсууд нь бол их би их орнч хүн гээд одоо хогтой цаас масаа кармалж аваад хогийн савнт хийгээл энэ бол их орнч үзэл гэж бодоод тах шиг гээд миний хувьд бол энэ бол их орнч үзэл биш энэ бол яг л байх ёстой л энэ нийгэмд амьдарч байгаа бол бид нар энэ нийгэмд одоо олон нийтийн дунд дахиад амьдрах гэж байгаа бол энийг хийх ёстой л зүйл байхгүй тэрнээс биш эн чи их орнтой холж бодоод тах ямар шаардлага байхгүй гэж би боддөг. Одоо жишээ нь би наад одоо Америкт байх Наад төвшөө өдр одоо юундээ австер хүндээ би их оронч хүн би хого гудамжинд хайдгүй би хогийн савнд хайдаг гэж яривал одоо өнгөө болно эцтэй. Маркох. Тэ? Тэгэхээр энэ тал дээр тоор нэг өөрсдийнхөө бодлыг хэлээч. Би энийг нэг дахиж нэг ярьж нэг энийг залуучуудыг бүр нэг энэ тал руу нэг жоох юм бодосоо гэж бодож байна. Яста но хооны ёс суртахуунтай л холбоотой байх л да тэр хог мог хаях маяг гэдэг юм чи одоо хүмүүжлийн нөгөө хүний нийгэм болохоор тийм ээ тий Гэтэ энийг их оронтой холбож бод их оронч үзэлтэй холиж бодоод идэх нь ер нь зөв юм уу буруу юм уу яг их оронч хүн мөн үү хүн хүний харах өнцгөл багтаа одоо тэгж бодоод бас бахархалтайгаар хого кармалаад явж идэг бол бас тэр хүнийг их оронч хэлчихэд буруудаад ах юм юу бах уу тийм ээ Уусах их орон оршин сууж байгаа гадраа цэвэрхэн байлгахын тулд бас нэг алхам хийж л байна л та хайжээснаас амгүй дээр штэ. Аа. Тэгээд ер нь бол миний бодлоор эцсийн эц баян өшөөний эцэд бол одоо тэгээд их оронтой хүн гэдэг чинь л бүх юмтай хүн шүү дээ. Тэ. Их орон эрхчлөөтэй хүн гэдэг чинь одоо энд ингээл ажиллаж амьдраал явж байхад янз бүрийн газар ажиллаж гин маш олон үндэстнүүдтэй цуг ажиллаж гин Тэгэл тэд нартай ч нөгөө нэг завсарлагаанаараа ярих ч юм уу те. Эсвэл бол орой нэг энэ тийм цуугаад бүөн өөрөө яриад ингэж яхад бас хэцүү хэцүүний зөндөл байдаг штэ. Одоо түрүүний миний ярьсан тэр нөгөө нэг шир залуу байна. Одоо тэр залуу их оронд дайн болж байгаа ч гэсэн хэрвээ дайн зогсоод
төрн аятайхан болоод тэр чи одоо бас юу н их асуудалтай тэр өдөрдөгч нь одоо бас яг асуудалтай хүн байгаа юм шиг үлээ. Тэр залуу ярьж байгаагаар тэр мөр нь аятайхан тайван болоод инх амглан болох юм бол би гэрлүүгөө харина гэж ярьж илээ. Харинт. Тэгэхээр л хүнд эх орон гэдэг чинь хамгийн чухал тийм ээ хүн нөөник буцах хаягтай л байна гэдэг чих чухал юм л да. Хаан юу ч хийгээд явж исэн хамаагүй буцах газартай байна гэдэг чинь бүх юмтай байна л гэсэн үг л байна л да. Тэгэхээр тийм юмгүй хүмүүс өндөө шүү дээ. 80 100 сая иргэд. Тэ усууд. Манад ажилдаг нэг Филиппин байна. Австрийн хүн болцсон. Одоо нөө Австрийн бичиг баримттай Австрийн иргэн болцсон. Тэгэл тэр одоо 19 настай энд ирсэн. Одоо 54 төч үл өгөн шүү дээ. Тэгээд би асууд нэ чи одоо тэтгэвч 65 та тэтгэвч гардаг гэж санагдаад бахи. Чи тэтгэвч гараад яах юм эндэ байх юм уу гэдэг чи би энд юу их юм зааш. Фил тэгсэн мөрлөөсөө тэр өмнөний ярьж байгаа юм нь Филиппин бол хизүү маш ядуу аимшигтай гэж байнгын тийм нэг юм ярьчихсан заа юу. За. А гисэн мөрлөөсөө тэтгэвртэй гарах юм бол эх орондоо очиж аргана л гэж ярьж байгаа шүү дээ. Филиппинд очино би Австрид нөгөө нэг маш олон жил ажилласан болохоор эндээс тэтгэвэр гарна авна. Аа тэгээд тэтгэвэр одоо жишээ нь сарын нэг 800 евро ч юм уу авлаа гэхэд тэр нь Филиппин баян хүний төвчөнд байх юм гинэ хангалттай гинэ амьд. Хангалттай л та. Тийм. Тэ их мөр хүүхдүүдтэйгээ хангалттай амьдрна. Тийм учраас би тэтгэврт гарчих юм бол би юу их юм ганцаараа. Тэ? Тэгж ярьж байгаа. Аа бас нэг түүхгүй байна. Одоо тэр юунаас Шинжааны түүх гэл өөрөөгөө яриад байдгийн цагаачлж орж ирсэн юм байна л да. Бас 50 гар насны өн. 50 хүрж байгаа ч байна уу. Тэр бол энтхийн би энд ингээд өнгөрнө гэж ярьдгийн байлээ. Тэгэхээр одоо тэр үнд бол эх орон тийм үн цэнгүүл байна л да. Нөө бүх юм нь энд байгаа. Одоо тэнд нь юу ч байхгүй болцсон. Одоо бодвол эцэг их нас орцсон ч гэдэг юм уу те. Тийм нүүд байна. Тэгэд бас нөө нэг тэр эх оронд нь юу хүлээж ийн гэдэг бас их шалтгаалт юм шиг баамлалтай хүмүүс тийм ээ. Тэгээ өөрөө нөгөө нэг ямар давхаргаас ирсэн хүн бас их нөлөөтэй юм шиг байна. Ямар нэгэн байдлаар нөгөө нэг одоо тэндээ их үгээгүүч юу ахгүй зүгээр ер нь амьдрал нь хэцүү байжгаад ямар нэгэн амьдралын аз тохоход нааша ингээд тэндээс хамаагүй дээр газар хүрээд ирцэн болвол тийм хүмүүс буцхыг хүсдэг юм байна гэж би бодоод идэв штэ. Очхоор нөгөө нэг тэнд хүлээж байгаа амьдрал нь тодорхой болохоор энд нөгөө хамаагүй дээр сарынхаа цалинг авахд л энд гиз зүсэхгүй ямар ч хяхал хавчилт байхгүй одоо энэ хятадууд байна. Хятадд улс төрийн талаар л юм ярих юм бол алга болно гэж байгаа шүү дээ. Тэгж ярьдгийн шүү дээ хятадуд өөрснөө. Хоёр ч хүнээ сонсч байсан. Улс төрийн талаар эсвргүүцэж мэсвргүүцэхээр хаанаас хэн ирээд авч явсан нь мэддэхгүй аваад явчих алга болчихдог гинэ. Айгу хэцүү гэж шүү дээ хятад ч тэр талаараа. Энд болохоор хамаагүй чөлөөтэй тийм болохоор ийшээ орж ирсэн ер нь хятадуудын 90% нь буцахгүй л гэж л ярьж исэн. Нэг бас нэг 50 гар насны нэг хятад хүн. Тийм тэгэхээр одоо бас бид нөгөө нэг байгаа юмаа бас их сайн хайрлж байх хэрэгтэй байдгийн шүү. Бид дижитал боддгийн зүгээр яхав та энэ их оронч байна уу, үн цэрхэг байна уу тийм ээ. Тэр бол надад бол тэр бол нэг чухал биш санагддаг байхгүй юу. Хамгийн гол нь бид нар байгаа юмдаа л хайртай байх хэрэгтэй юм шүү. Яг нөгөө нэг бид нарт юу байгаа вэ гэдгээ зөв үнэлж чаддаг байх хэрэгтэй юм шүү. Одоо жишээ нь энэ 50-53 оны хооронд болсон энэ хоёр солонгосын дайнаар хоёулаа үсгэлэнд нэрвэгтээд идэх юм байхгүй модны үнд сухаж идчихсэн. Би нэг хоёр ном уншсан байхгүй хойд солонгосын талаар. Тэгэхэд тэр амьдрал бол амар байсан гэж бичсэн байт юм байлаа. Гэхдээ тэр бас хэцүү. Нэг номын Америк сэтгүүлч бичсэн, нөгөө номын Орос сэтгүүлч бичсэн байдаг байхгүй. За. Тэгэхээр нөгөө нэг яг тэр хоёр улсынхаа бодлогоор л бичиж байгаа юм л да бид нэр яаж харагдуулмаар байна тэргээрээ л харагдуулж байгаа байхгүй да. Осууд болохоор бид хойд солонгос тусалж те зэрэгтэй байлгаж ийн гэсэн утгатай юм. Америкчууд болохоор дэлхий дээр байж боломгүй юм дарангуйлал байж ийн те энийг л одоо ингэж устгаж эсэргүүцээ гэж урайлах маягтай юм бичсэн. Яг хөө энэ дээрээс бол нөгөө хүмүүсийн амьдралаас нь харагдж байгаа юм л да. Тухайн үед нөгөө нэг ах хүн ямар байсан бэ гэдэг дээр тэгэхээр нөгөө нэг тийм зовлон мэддэг одоо энэ хятадууч гэсэн үсрэлэнд бас ороод үдцсэн хүмүүс энэ японочуд байна их олон нөгөө нэг дайны хөл үдцсэн тийм ээ одоо энэ вьетнамчууд байна
улс нөгөө нэг дайн болж ирсэн. Тэгээд дайны аюул гэдэг ямыг мэдсэн. Ясмаханд нь нөгөө нэг тул мэдсэн. Үлсгэлэнд нэрвдээд нөгөө нэг хүн одоо үлсгийн туйл нь юу байж болох вэ гэдгийг нөгөө өөрснөө үзэг юм хэд өв эцэг нь үзээд хүүхдүүдэд хилээд өгсөн болохоор ийм хүмүүс нөгөө нэг илүү амьдралд хайртай байдаг гэж магадгүй л дээ. Тэгээд нөө ярддаг солонгосчууд цайн уухээсээ илүүгээр хоолоо идсэн үү гэж мэдлдэг гэд. Тэ. Энэ бол эдрийн нөгөө нэг үүдсэн зовлонтой л холбоотой л гэж би боддог байхгүй юу? Одоо жишээ нь би нэг Австр хоолны газар ажилладаг байхад Япон хүмүүс орж ирж хоол идчихэд жохон хоол үлдээд тэрийг аваад явчихж байгаа байхгүй пакетанд хэлгээд. Тэгэхэд хажууд нь орсууд орж ирчээд амар ширээ дүр юм ингээд захалж идэх юм байл л шүү дээ. Орсууд ч юу нэг хэвчлээ. Тэгсээд идхийн нэдэд эсвэл олол энэ нөгөө цыгаанууд идхийн нэдэд тэргээр ингээ хахаа нөхөш хаяа таяа. Тэгэхэд японочууд маш цэвэрхэн идээд үлдснийгаа бүгдийн жижиг гэн пакет авчруулаад өөрснөө пакетэндээ хийгээл авал явчих. Ширэн дээр хоос аяга тав бүгдийн ингээ имглээ тавьцсан. Тэ. Гих маягтай. Эндээс л бас их юм хүн ойлгыг юу л ойлгож болох ахал гэж бодож. Би зүгээр яг их оронч гэдэг тал дээр нь ч бол яг юмсаа ярмааргүй л байна л да. Зүгээр энд бол нэг хачуулдаг дүгмөрг байна. Хамгийн гол нь бид нар нөгөө нэг өөрсөндөө байгаа юмдаа л байгаа юмаа л мэдчих хэрэгтэй юм шиг байна. Биднэрт юу байна? Биднэрт газар нутаг байна, эрх чөлөө байна, тийм ээ. Одоо манад яг одоогоор бол ямар нэгэн дарангуулал алга, ямар нэгэн иргэний даалга. Тийм, ямар нэгэн байгалийн гамшиг алга. Манад байгаа асуудал бол бид нар өөрснөө л багхгүй да. Бид нар өөрснөө л асуудлыг үүсгэж, өөрснөө л тэрэндээ бухимдаж, өөрснөө л ямар нэгэн байдлаар бие биенийгаа чичилж байгаа болов уу гэж л би ер нь бодоод байдаг шүү дээ. Яг нь бид нар нөгөө нэг тэгэж их үлсэж үзээгүү, тий? Айхтар тэгэж одоо өөр улс одоо далайн гарцтай ч юм уу тийм улсуудтай харьцуулахад тийм амар нөгөө юм гамшигт өртөж үзээгүү. Тийм болохоор бас бид нар бас тэр талаар сайн мэддэггүй юм болоо да. Тэгээд мэд хүн үзээгүй юм болохоор тэгээд юу яах л байлгүй те. Тэрэн талаар нэх бодож ач холбогдол өгөхгүй байдаг бах тийм ээ. Тэр нөгөө байгаа юм хүн нөгөө өөрт нь ингээ баян байж идэг юм болохоор тэрийг нөгөө нэг хайхарч үнэлж чаддаггүй л байж. Баян байх юм шиг бодож те. Тийм. Тийм бид нар баянгийн л юм ирэх чөлөөтэй баянгийн л газар нутаг маань бүтэн тий. Баянгийн л хил хязгаартай ямар ч гадны халтлахгүй ингээл инх тайван байна гэж. Тэгэл яг энэ чигээрээ ингээл юм нь ингээл үргэлжлэл идэг болохоор бид нарт амар том боломжууд одоо жишээ нь би ингэж боддог байхгүй ихэнх монгол хүмүүс. За. Хэрвээ үнэхээр хүсэх юм бол хуваараа бизнес эрхлэх бодолтой явж идэг байх залуучууд. Яагаад гэвэл бид нарт тийм том боломж байгаа байхгүй юу? Тэ? Тийм нөгөө боломж нь нээлттэй байгаа болохоор бид нар тэрийг бодоход ямар ч асуудал байхгүй тэр талаар. А гэхдээ энтгэг хүмүүс бол одоо жишээ надтай зүг ажиллаж исэн энтгэг залуу ямар ч тийм бодол байхгүй. Тэр өөрөө нэг ажил олоод тэнд 10 хэдэн жил тэнд бүр домог болсон тэр дээр буг болсон тийм энтгэ. Муу сайн бүгдийг нь хийн баг цалин авна. Тэгэл бид нарт л гоншгоно гоншгонохоор тэ чи дарагдаа хэлээч гэхээр хийхгүй айн. Хэлэх юм бол ажлаа салгах чинь гэдэг. Тэг чи тэр чинь 10 хэдэн жил ажилласан тэр хүнд нөгөө яг зөөгч амар чадвартай болсон байгаа байхгүй тэр чинь уулна. Тэр өөрөө герман хэлтэ. Энд айгүй олон жил болсон. Тэр нөгөө өөрөө үнэлж чадахгүй. Өөрт нөгөө энэс илүү баримт байхгүй гэсэн бодол байдаг юм шиг байна. Харин манус данус бол тийм юм байхгүй штэ. Орлоо таалагдахгүй бол төс тас хилээл. Тэгээд нөгөө муудалцаар бол очиж хамгийн томтой нь муудалцсан. Одоо нэг яг тийм юм л надад ажиглалтад идэв. Би өөр дээрээ би хараад идэв аахгүй. Би ер нь жоохон тийм муу газантай юм уу аашийн одоо тэгээд яг нөгөө яг ярих юм бол нөгөө нэг яг адилхан хүмүүстэйгээ тийм нэг хэрүүлгээд ямар ч юу гаргалгаа байхгүй шүү дээ. Үрдүн байхгүй. Үрдүн байхгүй. Тийм учраас яг нөгөө шийддэгтэй нь очиж тий. За би байх уу? Би явах уу гэдэг нөгөө нэг за одоо юу болохгүй бол нэг 3 сар харья болохгүй бол хаалъя да гэдэг шиг. Үгүй цай төвшөөгийн яриад дээр нэг гоё юм явлаа. Эцэнээс нэг юм яг манай сонсож байгаа монголчууд теэр ер нь гадаад байгаа монголчууд теэр яг олж хараасаа гэж бодчих. Монгол залуучуудын толгоонд бараг 90% нь дандаа шинэ хуваараа бизнес эрхлэе гэсэн бодолтой байдаг гэдэг үнэн бахгүй. А энэ мэ цаагаараа юу хэлээд ийнүхээр Монгол
маш их болцоо байгаа учраас нөхдүүд бүгд бизнес хий гэсэн бодолтой байхгүй. Хэрвээ Австер шиг, Швед шиг хэрвээ болцоо тэр болгон байдгүй бүх салбарт ингээ бүх юм нь бүр ингээ туртлан байсан болоод битүү жигтсэн тий битүү өрсөлдөж битүү ингээ бүр за тэрнэрүү бүр хүчтэй орвол бүр маш их мөнгө төгрөгөөр орж ил тэр өөр ингэсэн нэрээ гаргахгүй тэр бизнесийн салбарууд тэхгүй л болохгүй. Тэгэхээр боломж байдгүй болохоор одоо Австрийн дийлэнх улсууд дотоод бизнес эрхлэе да гэсэн бод байдгүй. Яг л нөгөө нэг инэтгэх шиг ямар нэгэн ажилд нэг ороод тэгэл тэндээ нэг гарчихгүй хүн шиг ажиллах юмсан гэдэг бодолтой байдаг юм. Тэгэхээр Монгол өөрөө энэ бол яг боломж зүгээр битүү байна. Яг дөлгөөний өтөр ирээл хараал одоо яг юунаас нь эхлэх вэ гэдгээл одоо ингээл мэдэхгүй л одоо энэ. Тэгээ мэдэхгүй бас яваад ич болохгүй л байлээ л те. Гэс л нэг юм ин одоо барьж авахгүй одоо яг одоо ингээл одоо магадгүй 5 жилийн дараа гэхэд энэ бүх болцооны 50% нь алга болно шүү. Аа. Тэгвэл ч бас нөгөө талаараа нөгөө нэг биднэрт ийм их эрхчлөө байна гэдгийг л харуулад байна л да. Биднэрт буух их орон байна. Энд үнэхээр ямар ч хүн ярьдаг шүү дээ. За үнэхээр болохгүй бол хари гэдэг үс. Тэ. Үхс ямар оч газаргүй биш гэх те хүн тэгдэг шүү дээ. Тэ. Тэгэд энд энд болохгүй байсан ч гэсэн харихаар аимшиг амьдрал хүлээж байгаа гадрууд байна шүү дээ. Тэ. Очоод яана одоо үйлдвэрт өдрийн 20 центер ажилдаг тийм ээ. 2 центер ажилдаг. Одоо энд ч гэсэн ирээл би бас сонслоо энд ирээнөө тийм хэцүү улсаас ирсэн хүмүүсийн чинь эндхийн гарууд бас ихсэн юм. Юуны юуглээ. Цагийн 2 евро мовроогоор ажилуулдаг гарууд морууд байдаг гэж шүү. Тэд нар нөгөө нэг яг нөгөө тэр цаанаас тэд нар шинэ хэцүү газраас ирж байгаа гэдгийг мэдж байгаа болохоор тэгээ бодвол хараар л үс тийм ээ. Тийм болохоор хүний тэрэн дээр нь тоглолт хийж ийн л да. Гүй тэр их оронгүй олцсон усуудыг захийн нэг орны усууд дээрлэхт юм бэл. Би үр тэрийг өстө нүдэрэ хараад өстө өрөвчсөн нэ. Тэгээ за эдтер дээрлэх чахад одоо би юу юм хийлээ яах үгэ чимээгүй л өнгөрсөн. Зүгээр захийн нөгөө нэг өрмийн цыгаанууд хүртэл дээрлэхт юм бэл. Тийм байна да. За төвшө боц бол очроогийн бодлыг сонсоо. Боли боли өгсөн боли. Би яг өчтөр наатар чинь орой халтураа хийж амжилттай бодож исэн байхгүй юу? За. Их орнч гэж ер нь хүн эцэг ихээ их орноо эцэг ихээ тий эцэг ихээ сонгож төрдөггүй их орноо сонгож төрдөггүй гэж ярьдаг шүү дээ. Тэгээ ягаад чи надад одоо ингэ бодоод исэн чинь эцэг ихээ сонгож төрөхгүй ч гэсэн их орноо өөрөө сонгож төрж болох юм байна гэсэн нэг тийм бодол орж ирсэн юм. Өчтөр. За ямар сони за. Харин тэгээ яагаад ингэж бол гэсэн одоо юу гэдгийг энд байгаа монголчууд бичүү гарам төсөөд эндхийн иргэн болё иргэншлээ солио гэдэг чи их орноо солиж байгаа юм шүү дээ. Тийм шүү дээ. Аа. Тэ? Тэдний хүүхдүүд нь энд төрөхдөө Америкийн иргэнээ аваад төрчихин монгол хэлээ монголоороо ярьж чадахгүй нь бас л их орноо өөрөө ингэ сонгоод төрчихөө. Аа. Тэр бас жоохон сөргөл юм ярих та байнал та ярмааргүй л байнал та уу гэх юм. Зүгээрээ зүгээр. Тэ яг зөвөр өчтрийн яг зөвөр тэгж бодогдчихсэн. Тэгэд их орон гэж яг юу ингэ нэг хошин шог дээр гарахаар батагийн ээж идэх шиг зүгээр их орон гэж нэр зөвөр нэг юм миний л гэсэн юм байгаад байгаа шүү дээ тэ. Миний гэр миний өөр юм гэдэг чинь шал ондоод байна. Одоо би бол бүр эндээс ингээ явахын төвс болж байгаа юм. Сүүлд одоо ингээ 3 дахь жил рүүгээ орж шүү дээ. Аа. Бүр ингээд өдөр ирэх тусам ингээд нэг хүний юм гэдэг чинь ямар муухай байдсан бэ гэсэн нэг юм мэдрэмжийг ингээд аваад байгаа байхгүй юу? За. Бидний одоо энэ шаардлагатай ингээд холбоотой байсан ч гэсэн тэгэл одоо энд нэг юм DNV гээд нэг бичвэрэнд бүрдүүлдэг газар мазар байдаг байхгүй юу? Тэр шиг мишээ ороход үрт ингээд ямар хэцүүг нь ингээд мэдрээ зур улам эсвэл өөрөө бас яг тэр үнцгийг хараад байна уу те? Ингээд илүү муухайг нь олж хараад ингээд явчмаар санагдаад байгаа байхгүй юу? Тэр зүгээр их орон гэж юу вэ гэхээр зүгээр миний хувьд бол зүгээр миний л юм байна. Цагдаа нь хүртэл минийх те. Уурлсан ч цагдаа руугаа уурлсан ч би Монголынхаа цагдаа руу уурлаа шүү дээ. Энд бол чадахгүй шүү дээ. Энд чинь хүний байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол нэг очиндайг үл тийм л юм дөө. За нэмээд нэг
жижигхэн бонус асуулт асуучихаа. Би арай л их юм асуугаад байна. Та хоёр бас жижигхэн хариулчаарай. Тэ. За та хоёр маань би бол одоо эх орондоо байна. Тэ. Айгу гоё байна надад бол. Би бол зүгээр нэр ам бардам хэлнэ. Мэн үнэхээр сэтгэл сайхан тайван болцсон. Үнэхээр ууж болчлоо. Ууж эх орондоо ирээд. Тэ одоо ингээд та хоёр нэг нь Америкаас нэг нь Австраас яг энэ цаг үед эх орныхон талаар яг ямар мэдээллийг төлхөө авч байна? Харуу эргүү энийг л нэг товчхон хэлээч. Хаанаас яаж авч байна? Ямар мэдээлэл төлхөө тойрт очиж байна? За би хэлж хэлдэг шүү. За. За мэдээлэл авахын хувьд бол ер нь үздэг хитгэн контент бай. Контентуудаас л мэдээлэл авна. За. Тэгээ өөр хүмүүстэй уцаар яриад хүү хаа наа чи юу болж байгаа гэж аав гэж байхгүй шүү. YouTube дээр үзчих хэдхэн шиг контент байна. За тэр байж байгаа. Тэрнээсээ хамгийн гол нь яг ингээд 100%-лаад үзье. 100% чи хитэн эрэг мэдээлэл байна, хитэн сөрөг мэдээлэл байна. Тэрийг л хэлчих. Яг Монголын талаар сөрөг яг энэ цаг үеч. За сөрөг нэг жоох илүү баха нэг 60%. Харин тэгээд юу нь болохоор нэг 40% л байгаа гэж би бодож үзэж байгаа нэвтрүүлгүүдийг харахаар тийм л байгаа юм л да. За. За яг наадхич сонсох гээд яг энэ мэдээллийг. За төвшөөг юу? Наа би өнгөжил. Нэр юу? Үнэхээр үү? Юу нэг л тиймэрхүүл байс та одоо тийм хөшөө. Тэгэл ер нь сөрөг тал руугаа л эсвэл бол юм мэдхгүй одоо бас ойлгодгүй шүү дээ. Хүн эсвэл өөрөө тийм сөрөг юмыг одоо хайж үзээд энэ гэж баймааргүй юм. Одоо сүүлийн 7 хоног бол тэр бүх шилдэг тухай л юм л хаасайг үл байгаад багш юм. Ааха. Үнээр аа одоо ихтэй ийш тийш орж үзүүгүй л бүх шилсэн гал тэгэл одоо мэдхгүй байх. Харин одоо би ч бас улс төр мус төр юм их сонирхоод үзэж идэв гэсэн мэт сүүлийн үед ер нь болсон сүүлийн 2-3 жил ааха тэр зүгээр бас хүний ингээд ими зүгээр нэрв төвлөх мүлэгч юм уу тийм нэг мэдхгүй нэг тийм л юм л санагдаад идэгин тэгээд одоо ч тэгээд явах тэгэл ян зүрл үзэнэлтэ үзье гэснийга л үзчихсэн зүгээр юу ч хамаагүй л үзүүл үзэл тэгэл гэхдээ ер нь сөргөн бас нилээ их хөөж магадгүй би бол хэвжил болж сөргөн л их байгаа хөө. Манайхан чи тийм юм их гэдэг жинк үлэн штэ тэгэл нэг юм болохоо болчих юм бол тэр их штэ бүх сувгуудаар хийгээд тэ. Тэ. Яхас сэвэ штэ. Тэгээ тэр нь ч тэгэл нөгөө нэг хандлт ихтэй ч байдгийн шүү хамта тэгэл бас. Одоо штэ хүний л амьдрал юм даа л гэдэг шиг л одоо болж байгаа. За тэгэхээр харин би энүүгээр зүгээр юу хэлэх гээд байна вэ гэхээр гадаад байгаа монголчуудыг болвол яг үндэ мэдээлэл бол мэдээж онлайн ертөнцөөс авж байгаа. А тэгээ мэдээж хоёр дахь нэг сувг нь бол Монголд байгаа найс нөхөд хамаатан садан руугаа уцтдаж авж байгаа тий. Эх оронд юу болж ийн яаж ийн нээж ийн гэдэг мэдээллийг. Тэгэхээр ингээд яг төрөний хэлдгээр ингээд дийлийнхэн дандаа хар бараа мэдээлэл тэн дээр ингээд цохиж явна л та. Тэгээ яг ингээд хөрсөн дэр буугаад ингээд ажиглахаа үгүй юм аа. Үгүй ээ шүү. Монгол тийм алхгүй байхгүй шүү. За нэгдүгээр би зүгээр л эрэг юм ийм түүгээл зүгээр сүргүүдийн бол хангалттай сонсчихж байгаа. Тэгэхээр бол за энд бол нэгдүгээрт бол манай Монгол бол гадны энэ одоо тэр дундаа энэ Европын орнуудыг бодох юм бол энэ техник технологийн хувьд бол айгүй сайн юм нэвтэрсэн байна. За тэр тусмаа энэ банкны систем бол бүр эрс сайжирсан байна. Энэ зүг эрэг зүг мэдээл мөн биз дээ. Энэ үнэхээр бахархахтай юмнууд байна. Тэгээ энийг би үнэхээр хараад баярлсан. За тэгээ мундаг энэ бидний амьдралыг хөнгөвчлсөн апод утсан дээрх ухаалаг апод маш их гарч байна. Манай монгол залуучууд ямар мундаг үнэхээр амьдралыг хөнгөлж байна. За тэгээ зарим нэг газруудад орохоор үйлчилгээ нь бол үнэхээр бүр гэ тултал үйлчилж чадаж байна. Тэгээ үйлчилгээний тал дээр бол үнэхээр сайжирсан байна, соёлтой болсон байна. А тэгээд хүн өөр хаан амьдарч хинтээ уулзаж хаагур орхоос л маш их юм шалтгаалж байна. Тэгээд энэ зөвхөн Монголын өрсөндөрш наа та хоёрын байга газар ч гэсэн тийм л байгаа зү. Бид нар хогийн газараар явбал бүр Монголд байх угаас 7 дор хогийн газар байдаг үст. Тийм уу яг тэрнтэй адилхан тиймнүүд нь бол байна. За тэгээ дээрэс нь энэ жил бол утаа бол бүр эрс багассан байна. Нөгөө нэг бидний айдаг байсан утаа багассан байна.
Тэгэхээр энэ ингээд жил ирэх тусан болов ингээд цаашаа болов одоо ингээд утааныхаа учрыг бол бид нар ингээд олдог болсон юм болов уу гэж би бодсон. За тэгээд ерөнхийдөө бол залуучууд айгүй тийм айгүй гоё болсон байна. Би зүгээр л гоё болсон байна л гэдэг юм хэлий. За тэгээд тэр нэг интернет дээр үүдэг тэр сөрөг мэдээлэл идэрий чи ингээд нэх оошохгүй байна. Яг түүхэд тэр бол одоо хамаагүй энэ бол миний амьдралд хэрэгтэй биш. Аюу миний амьдралд өөдөр юу хэрэгтэй вэ? За тэгээд сурч мэдгий гэсэн өөрийгөө боловсруулах хөгжүүлэх би бусдаасаа хоцроод байна гэсэн залуучууд маш их болсон байна. Эн чи л өөрөө Монгол хайшаа явж байгаа вэ гэдгийг харагдчихэ. За товчхондоо нэг хэлэхэд ийм байна. Тэгээ өшөө цаашаа ингээд яриад байвал эрэг гой зүйл зөндөө байдгаа би одоо энэ Монголд байгаа монголчуудыг тэгж урайлмаар байгаа хөөх. Бид нар ингээд муу муухай юм те. Ингээд нэг юм ингээд муухай ч юм уу эсвэл бол ингээд айхаар хайштаг постл чаддаг шигэ. Өөрт таарлцсан ч юм уу эсвэл бол гой сайхан санагдсан болж байгаа бүтж байгаагаа бас ирэх бас ингээд постлоод хүмүүстэй мэдээлдэг байгаа чи. Энийг л урайлмаар яг тэр зөндөө болж байгаа бүтж байгаа юм байна шүү. Яг тэр муу постлдаг мөртлөө сайхан юм яг постл чадахгүй байгаа дий. Тэрийг өөрөө хараа баярлаад өнгөрчөөд идэх юм. Төвшөө чи өөрөө нэг Positive Mongolia гэдэг Facebook дээр нэг group нэгэт гэж. За. Өдөр тутам болсон хамгийн positive юмнуудыг хүмүүс ингэж бичдэг нэг тийм бас тэгэж хүмүүс аваад шеэрлээд хүү хаа энэ чинь Монголд бас ийм болсон автобусын дотор инглээ таксинд инглээ шиг юм уу бодмонд явжаад дандаа нэг positive гэсэн юмнуудаа нэг хөвгөлтэй нэг Facebook group байдаг шүү юм дээр үлээ тий нэг хөвгөлтэй тохиолдсон хөвгөлтэй явдлаад үлээ тэр нь яагаад positive юм юу яад байж болохгүй тэгвэл гоё юм байна тий нэрэ тий юм байна тхиим болоод ингээд энэ маань өөр ингээд нэг газар төвлөрөөд тэгээд ийш тийш ингээд цацагдах юм биш үү тий юм байна. Би бүр тэрийг амар сайн хайж гэсэн. Ингээ манайха чи ингээд нэг альбан байгуулалт очоод нэг хүн ингээ жоохон муухай айлцахаар маа уцаа гаргаж ирээд энэ ингэ чи ингээ лайв хийдэг чаддаг шгэ. Нэг айгүй гоё бүтээн байгуулалт ч юм уу. Үгүй би одоо жишээ нь бүр хамгийн ойрхны жишээ хэлээ. Би одоо жишээ нь ингээ Баянзүрх дүүргээс одоо ингээ зүүн дөрөн зам руу ингээ машинтайгаа бөглөрөөл ингээ бөглөрөөл байгаад бөглөрөө явж хахад үгүй тэнд тэр хашаануудыг бүр ингээ хөөстө усаар угааж байгаа түк ажилчдыг хараад би амар баярлж байгаа хөөхгүй. Гү тий чи ингээ цэвэрлж штэ. За тэгээ цэвэрлэнгүүт л араас нь ингээ нөгөө хэд нэг гоё будаад гү тэгэж гоё сэтгэлээс ажиллаж чинь. За тэгээ тэнд ингээ хөгшүү усууд ажилтдаг бол залуучууд тэнд ингээ бас ажиллаж чинь түүхийн хувц өмссөн. Гү энийг хараад ингээ айгуу гоё баярлах эх орон маань ямар гоё болж байна. Итэр маань ингээ өөдлөхгүй ингээ ингээж ажиллаж байгааг хараад бүрэг айгуу гоё урам авч байгаа хөөхгүй. Үнэхээр баярлалт юм. Чи нэг групп л нэмэр юм байна да өгш. Наа чи нэр гоё юм байна тий. Тий. Тэгээ бид нар яагаад өнөөдөр тэр гоё юмнуудыг ингээ олж хардаг дотроо хүү ямар гоё хүү ингэж болд юм биш үү гэдэг. Одоо ингээд жишээ нь би тэр нэг хогны талаар влог хийсэн чинь хүүе над руу бүр өстой нэрээ хогоо ялгаж хайдаг энэ манай энэ орон нутгийнхэн чи ямар гоё хогоо ялгаж хайдаг болцсон юм бэ. Тэр хогны гоё ялгаж хайдаг савнуудыг ямар гоё хийдэг болцсон юм бэ. Би бүр тэрийг хараад амар баярлсан шүү дээ. Тэгэхэд энэ хотод байгаа нөгөө хотын нөгөө соёлтой гэдсэн нөгөө том том байрны усууд чи хогоо зүгээр ингээ маа овоолол хайц. Тэгтэл тэнд үгүй би бүр тэрийг одоо бүр ингээ хамт ер нь би энэ групп нэгээ тэрнээс эхэлнэ ер нь. Тэг хөш одоо тэгэл тэмц сайн. Үгүй энэ тэмцэл хүмүүс ингээ тэмцэж чинь гэж хараад байгаа байхгүй. Би чи тэмцэл биш байхгүй. Энд чинь ерөөсөө манай Монголын Улаанбаатар хотын болж байгаа бүтж байгааг харуулъя л та. Тэгэхээр данда муухай юм хараа. Тэгэх юм бол ядаж энийг ингээ постлоод энийг ингээ хүн болгоё гэвэл гадаад байгаа монголчуудын маань наад нэг эрэг сөрөг мэдээллийг чинь байран солигдчих шít. Эрэг мэдээлэл нь 60% болоод ирвэл сөрөг мэдээлэл нь 40% болоод ирэх юм бол үгүй ядаж та нар минь наана байгаа ч гэсэн бас гоё байна үстэ. Хаппи ажиллаа юм үстэ. Бөөнөрөө цугларж бас нэг тэгдэг газар байвал гоё юм байна те. Гоё болсон юмнуудыг тавиад тэр нөө хөгжилтэй групп мөр бэ тэрний чи юм интэнд явчихэд эдэр чи бас инэттэй юм байт юм биш. Тэр бол яг зорилго нь өөрөлтөө зүгээр ингээд бай ингээл тий инээлгэж байгаа. Яг ингээд цаана ингээд болж байгаа Улаанбаатар хот болж ийн орон нутгуудад ийм болж ийн гэдэг юм бай зургатаа нь хөргөтөө тавьдаг тий тэрийг гоё шеэрлдэг байх юм бол ядаж тэр муухай мэдээллүүд чи ядаж зэрэгцэж очий л доо тий.
Тий, яг гоё нөгөө ядахтаа санаа авна л та бие биенээсээ. Тий. Яаж нөгөө гадаадд байгаа хүмүүстэй 60% нэг тийм позитив мэдээ явуулдаг болоод бидэрт бас нэг нутаг руугаа явах юм сан гэсэн бас нэг сэтэл төрүн шүү дээ, тийм ээ. Тэг юм тий. Бас их орон чи сайхан болоод байгаа юм. Ер нь энд ингэж навширчихоор ер нь Монгол руугаа явна. За, одоо би тойрч зүгээр гадаад байгаа тойрч би зүгээр би нэг ганц л юм баярсан. Энэ агаар гэд ап байна. За, агаар гэд кириллэр бичсэн. Монгол юм уу? За. Монгол. За тэгээд энэ дээр ингээд Монголын ингээд манайх ингээд нэг ингээд Улаанбаатар хотод тойроод ингээд хид хідэн газруудад ингээд юм агарын нөгөө химждэг юм тавьсан байгаа юм байна. За. За одоо ингээд энэ дээр ингээд байгаа ахгүй юу энэ? Аа наач чи харагдахгүй шүү дээ. За. За ингээд. За. За окей. За. Энэ өнгөрсөн жил заа юу? Бүр ингээд 500 бүр ингээд 1000 гарцсан байсан гэж байгаа ахгүй юу? За одоо тийм одоо энд юу өсө хамгийн дээд нь 142 байгаа байхгүй баг бохирдолтой. За тэгээд хамгийн бохирдол багтаа нь одоо энд ингээд 7% та байгаа. Мишель Экс Мишель Экспогийн тэт энэ ного. За тийшээ л. Тийм. Энэ ингээд агарын чанарыг бид нар ингээд өөрсдөө ингээд ингээд энэ апаса хянаад хүү тэнд ийм мутаттай энд ийм мутаттай. Гүү энийг ингээл би ингээл өдрө болох ингээл хараал ингээл байж байгаа надад хүртэл ингээд ийм юм ингээ хийчихсэн одоо ингээ агаараа ингээд ийм болгож юм гэж чичээд хамгийн том эрэг зүв мэдээл мөн бидтэй мөн энэ ингээд бүр заримдаа ингээд бүр 999 байдаг гэж байгаа байхгүй байсан гэж байгаа байхгүй өнгөрсөн жил эднэр би энэ зүгээр ингээд ямар нэгэн юмны сурчилгаа энэ биш шүү зүгээр миний амьдралд болж байгаа зүгээр үнэн бодит зүйлийг л хэлж байгаа шүү. Тэгээ би энэ апыг сурчилж байгаа ч юм биш. Гөө мундаг байна ийм юм хийдсэн тийм ээ. Тий, тэгээ энийг ингээ хүн болгоо ингээ хараад ингээ одоо гадаад байгаа та бүхэн ч гэсэн хараад ингээ хөө Улаанбаатар хотод ийм байд. За одоо ингээ үгүй тэргээр чи утаа их үйд юм биш. Дали тэр нөгөө хойшо баян ушууны тийшээ ямар байна? Оо баг бохирдолтой байна гэдээ ингээл харчиж байгаа байхгүй би. За тэгээ энэ ингээ уу улаан болчхороо энэ чинь хамгийн амар бохирдолтой тэгээ энэ доторх үзүүлэлтүүд эдгээр амар нарийн гаргацсан бид юм биш. Тий. Гэхдээ энэ чинь ингээ манай Монголд Улаанбаатар хотод ингээ хийгээгүй юм хийгээд энэ юмнууд ингээ дэвшил зөндөө байгаа байхгүй. Тийш үү. Одоо энийг ингээ дэвшээгөө сонсож шлээ энэ чинь. Харин тий. Түрүүчийн 7 хоног түрүүчийн 7 хоног чинь бол өгцөг явсан тэгээд наа маш түр тэр олон хар мэдээний дундаас наа цагаан мэдээс гарч ирэхгүй байхгүй юу? Харин тийм ээ. Бид нар ингээд тэр өгцгийг постл чаддаг шигэ өнөөдөр утаа ийм байна аа. Гадаад байгаа монголчуудаа та нарын хайртай Улаанбаатар очиж утаа ийм болсон байна гэдэг өгтөл постлоод яагаад тэр өгцөг шигэ явуулж болохгүй гэж. Тийм биз дээ. Тийм шүү дээ уулан тий. Гэхдээ тэгвэл гадаад байгаа монголчууд бид нар хүүе за миний эмээ өвөө миний аав ээж мэн ядаж тэ утаагүй сайхан Улаанбаатартай байгаан биш гэдэг бодол төрүн шүү дээ. Тийм л байна. Өнө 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 өнө. Тий. Одоо хиний очрогийн ээж нь Улаанбаатарт байгаа биз дээ. Байгаа шүү дээ. Тий, тэгвэл танаа өнгөрсөн жилээс илүү танаа аав ээж өнөд энэ жил утаагүй Улаанбаатарт байна шүү дээ. Үнжил гоё биз дээ. Бүр яг Мишэлийн хажууд байгаа шүү. Тий, тэгвэл Мишэл өнөөдөр хамгийн баг утаатай бүр хамгийн баг бүр ном ногоон биш. Тий байна. Цэвэрхэн газар биш тийм. Ийм л байна юу өсө. Амьдрал ийм л байна. Улаанбаатар хөрсөн дээр буухаар ийм л байна. За ингээд энийг маань одоо гадаадд байгаа монголчууд маань сонсоод бас ингээд үнэн зөв мэдээллийг аваад бас баярлж байгаа байлгүй дээ. Яг энэ шиг ингээд гой гой мэдээллүүд ингээд гой бүгдэрэг бие биендээ түгэй л та. За, за одоо хиний дараагийн хүн рүүгээ орхоо та. За очроо. За тэгээ. Би энд ирээд айгүй олон оюутнуудтай хат байсан гэх юм уу? Одоо зүгээр ингэж одоо сакс тавсан юу ч гэсэн ингээд одоо нэг дүүгийн найзууд гээд оюутнууд байгаа юм байна. За. Тэгээ тэдрийг ч ажиглаад ч юм уу эсвэл өмнө өөрийгөө ч бас ажиглаад байгаа мэрэгчл сонголтын талаар би асуумаар санагдаад байгаа байхгүй юу? За. Одоо юу гэдгийг тойрын байгаа газарт тийм ээ одоо шивээ давстар хоёрт одоо яг ямар мэрэгчлэр одоо очиж суралцвал тийм ээ илүү давуу талтай байна гэдэг юм тэр одоо энэ нэг юм
мэрэгчл сонголтын талаар асуумаар байна л да. Дээрээс нь тааяр одоо мэрэгчлээ яаж сонгосон бэ? Ээж аавын нөлөө хэр байсан бэ? Эсвэл 100% өөрөөс шийдэж мэрэгчлээ сонгосон уу? Аа, одоо нэг 10 жил төсөөд мэрэгчлээ сонгож байгаа хүүхдүүдэд зориулаад ээж аавгаа сонсох уу? Эсвэл өөрийгөө сонсох уу? Тийм ээ. Хаанаас тийм мэдээлэл авч яаж мэрэгчлээ сонгох вэ гэдэг талаар тааяр нэг хилээч. За. За хинээс хэлэх вэ? Аль төвшөнд хэлэх юм? Аасан чамаг ээ. Одоо Монголын төвшөө, Монголын төвшөө. За за. Шүтэн төвшөө гэсэн. За. За, ер нь бол зүгээр өөрийнхөө хувь хүний бодлыг л хэлчихье те. Тэрнээс биш одоо ингээд нэг амар тэр номон дээр, энэ номон дээр гээ иш татаад одоо юугаа хийх вэ? Тэгээд иш таталтуудаа бол яг үннийг хэлэхэд бол одоо Улаанбаатарт ирчихэж би нэр нэг юм их амар ажигласан. Амар ихэл нөгөө ховь хүний хөгжилдөө анхаарсан номнууд, амар их ховь хүний хөгжилдөө анхаарсан лекцүүд итэр байдаг болч. Тэгээд энэний маань үнц нь одоо жаг унтсан байлээ. Одоо нөгөө залуучууд чинь нөгөө ховь хүний хөгжил ярингуут л ёо одоо юм болчихчтэй гэмээр л одоо болсон юм шиг надад санагдсан. Тэгээ яг хөө энэ дотор нь одоо гол тэр ховь хүний хөгжил дотор гол яригддаг сэдв бол энэ нөгөө мэрэгчлээ яаж зөв сонгох вэ гэдэг юм байгаа мэл та. За тэгээ энийг бол одоо маш их олон талаас нь мундаг мундаг лаг лаг лектер лекцүүд байна. Одоо лектерүүдийн лекцүүд байна л та. За энэ дээр яг би зүгээр өөрийнхөө үзэл бодлыг хэлэхэд нэгдүгürt энэ мэрэгчлээ сонгож байгаа энэ 10 жилийн залуучууд маань нэгдүгürt хамгийн түрүүнд ээж ааваасаа илүүтэйгээр мэдээж ээж аавыгаа сонсох хэрэгтэй. Ээж аав мэдээж буруу үг хэлэхгүй. А гэхдээ хамгийн нэгдүгürt өөрөө өөрийгөө сонсох хэрэгтэй. Өөрөө өөрийгөө сонсохдоо би юунд дуртай билээ гэдэг. За би хөгжимд дуртай юу? Би кинонд дуртай юу? Эсвэл би инженерт дуртай юу гэдэг юм аа. Сонголтоо айгүй сан өөрөө өөрийгөө эхлээд олж өөрөө өөрийгөө сонсох ёстой юм шиг надад санагдсан. Яагаад вэ гэхээр чиний тэр сонгосон дуртай байгаа тэр мэрэгжил чинь чамайг тижээхийн хажуугаар хамгийн чухал нь насан туршдын чинь одоо баяр баясгалан аз амьдралын чинь аз жаргалыг өгөх тэр мэрэгжлийг сонгох хэрэгтэй бол мөнгө олох бол хоёрдугаар асуудал. Тийм үстэ. Бид нар амар их мөнгө олдог мөртлөө ирээд эргээд хөксөрсөн хойноо ямар ч дурсамж бүтээгээгүй тийм мэрэгжил он цаг хугацааг өнгөрөөсөн байвал үгүй тэрэн шиг харамсалтай юм байхгүй шүү. Надад л тэгэд санагдсан. Өөрийгөө сонсох хэрэгтэй, а өрөөлийн үгийг аягүй сан анализ хийх хэрэгтэй. Эдгээр юу яриад байна вэ? За тэгээд ирээдүйд мэрэгжил эзэмших учраас 5 жилийн дараа миний энэ мэрэгжил хөрсөн дээр байх уугүй юу? Миний сонгож авсан мэрэгжлийг технолог хийчих юм биш үсттэй гэдэгтэй одоо маш сайн анализ хийхгүй бол болохоо болцсон бил. Одоо нэгтлэн бараг 5 жилийн дараа нэгтлэн гэдэг мэрэгжил алга болох гээд байна шүү дээ наач. Тэгэхээр бид нэр одоо хүүхдүүд мэрэгчлээ сонгохч байгаа бол ирээдүйд чиний мэрэгчлийг технологи хийж чадахгүй тийм л мэрэгчлэл сонгох ёстой шүү гэдэг. Тэгэхгүй бол 1000 дуртай байгаад тэр чинь технологи булааж аваа хийчдэг бол чи тэгэл нэг ажилгүй нэг нөхөр л болно шүү дээ. Аа. Гэдгийг л айгүй сайн бас мэдэж авсан. За энэ дээр л зүгээр анхаарцсан байхад болондоо тэгээ үлдсний манай австрийн төвшөө ярьчих واخ. Төвшөө мэрэгчлээ өөрөө сонгосон. Мэдээж өөрөө сонголгүй яах вэ? 100% өөрөө. Би 100% өөрөө. Гүйгүй айгуу санаандгүй тохиолдол биш. Миний мэрэгчлээ сонгосон түүх. Гол юм яриач. Түүхээ зүгээр давчгаа ярихад тухайн үед хүүхдээ ордонд манай дүүг бүжгийн дугууланд оруулах гээд явуулсан байдгийг. Тэгээд би зүгээр дагаж яваа, бараа болоод дагаж яваа. Тэгээ манай ээж дүүг бүжгийн дугууланд оруулангаа дүү явах те дүүг өөрөө хөргөж өгөхөөсөө тухайн залхуурсан уу яасан миний хүү нэг дугууланд орчих гээд дүүгээ хөргөж өгөх гээд тэгээ би юугаач мэдэхгүй би ямар дугууланд орох юм бол гээ гайхаал хэвчээ яг тэр бүжгийн дугуулангийнх нь хажууд нь кино драмын анги гээд дугуулсан байсан юм байлээ. Тэгээ миний хүү энэ дугууланд орчих гээд залхуураад явах те хажууд тийшээ энэ багс тэ очиод бүртгүүлчих гээд тэгээ би ингээд яад ингээд асуусч ингээд жүжигчин болно ингээд гүчин шууд хамгийн түрүү нөгөө бүрслийн нөгөө вандаа махнар чи толгойд дэргэлдэ тэтэршгэл болчих юм болов гэ. Тэгээд би бүртгүүлээл яг л нөгөө дүрм ёсоор би дүүгээ өглөө нь хүргэж өгөөд өөрө драмын дугуулн руу ороод тэгээд дүү мэн
бүжгийн дугууланда 2 жил сураад, би драмын дугууланда 8 жил сураад, тэгээ цаашаа их сургуульд ороод ингээ явсан түүхтэй байдаг. Тэгээд ерөөсө драмын дугууланд анх ороод тэнд нүд нэгдэл ямар гоё юм бэ гэж, тэгэл би ерөөсө энүүгээр л явах хэстэн юм байна гэж. Тэгэл би ээжтэй ерөөсө би энүүгээрээ цаашаа явна гэсэн ээж мэн тэгэл гэсэн. Яг л тэгэхээр 8 жил тэнд сурцсан учраас одоо яалтач үлээ. Тэгээд тийч дуртай болохоор л тэр таслахгүй хаяал л да. Манайд дургу учраас 2 жил тэнд тэгэл орхисон байдгийн. Ямар вэ? За тэг үлдсэнийг одоо төвшөө ярина дөө. За би одоо мэрэгчлээ яасан байдг юм аа. Манай ээж аавч ойлоо хөвөлч юм болохгүй. Аха. Тий, одоо ч гэсэн ээж маань ажиллаж байгаа. Тэгээ одоо багасаа л хоёлаа шүүгэл ажилладаг. Тэгээд одоо багасаа л одоо тийм орчин төссөн гэдэг юм уу юу гэдэг. Тэгээд би өөрөө анх манай чинь 7-р ангид анх хуваагаад нэг гүнзгэрүүлсэн байсан гэж бодог штэ. Аха. Тэгээ нийгэм хэл нэг нь хийм пицэгч үлөө тийм 3 ангид хуваагаад тэгээд нөө хүүхдүүд ингээ оноогоор гарч ирээд миний оноо ч бас нилээн дээгүүр байсан. Тэгж яхад би нийгмийн анги руу орж исэн байхгүй юу? Аха. Тэгэл чинь тэр үечээс нөө нэг тийм оноо өндөртэй хүүхдүүдийг математикийн ангид оргоо яах гээд чи тэгээд тийм тийм. Аа. Одоо юм бол математик гэж одоо тэгээд үгүй амьдралч хэрэгтэй л баха л та мэдхгүй. Би бас энд нэг жоохон тийм гомдож явдгийн шүү дээ одоо. Одоо би яг миний яг нөө миний сонгосон мэрэгжил өөр болохоор бас над нэг хэрэг болохгүй магадгүй л дээ. Тэгэхээр би 10 төгснөөс хойш арифметик прогресс, геометр прогрессыг амьдрал дээр юу ч ашигласангүй. Аа. Тэрээс би одоо тэр прогресс, моргресс, нөө косинус, синус, минус юу юу лээ. Тэр чи бүр махаа хайдад сураал, муу авахтаа аваал тэгэл загнуулаал, тэр чи өдөр шүнгүүд автаа шалгалт өгөөл. Тэгэл одоо нөгөө нэг хүм болгонол тоо боддог байх хэвээр юм шиг л тэгэл тоогоор нүтэл хийдэг байсан. Тэгээ одоо айгүйх цаг зарцуулсан амьдрал тэрийг хэрэгжилж чадахгүй да нэг жоохон гомдонгүй байдаг штеп. Миний амьдрал дээр хэрэгжилж байгаа юм штеп нөгөө дөрو аргын тоо гэж өшгөл юм байгаа байхгүй да. Миний мэрэгчлээс бас болж байгаа байх л да. Тэг би нөгөө нэг тэгж эцэгхийнхээ нөлөөгөр гэдэг юм уу нөө багасаа ингээд харсаар байгаа би хөөлч олондоо гэж бодож байгаа л. Тэгээд хуу нийгмийн ангид 7-р ангид ороо, тэгээд 10-р нийгмээр конкурстаар тэгээд хуулийн сургуульд орж ирсэн. Тэгээд төгсөөд биш мэрэгчлэрээ бас нилээд хэдэн газар ажилласан Монгол байхад. Тэгэж ажиллаж байгаа л тэгэл нааша хайр дурлалынхаа төлөө ирсэн байт юм да. Тийм байлээ. Тийм, тэгээ би хүүхдүүд залуучуудын хувьд бол яг даа тэгэл бас хэцүү юм жин нөө хүн болгол тэгж юм л да. Дуртай юмаа хий гэд яг нөгөө хэлэхэд амархан болохоос биш. Юу нь дуртай вэ гэдгээ олох ч юм бас айгүй хэцүү юм байхгүй юу? Хүний нөгөө нэг би тэгж боддгийг хүүхэд байхад тэрэг олох хэцүү. Одоо 10 жил байхад би хүүхэд болгон сагс тоглоддог байсан. Би өөртөө бүр гудамжин чороо тоостойгоо гутгалдаал ямар ч амжилт байхгүй надад сагсан дээр. Тэгсэн мөртлөөсөө л нөгөө сагсч найзуудыгаа дагаад дулаахан хавар эхлэн гудамжинд нөгөө нэг булдруутсан бөмбөг барьж гүгээд бөмбөг тоглоод энэ тэнд нөгөө заал аваад тэгэл тоглоод байсан. Надад сагсаар гаргасан амжилт байхгүй. Волейбол тоглож ийсэн амжилт байхгүй. Даам тоглож ийсэн амжилт байхгүй. Гэхдээ л тэр үедээ л би тэр юмнуудад духтаа байсан байхгүй. Өөрөө би зурах дуртай байсан. Айгүй их зурдаг байсан. Тэгээ бас амжилт байхгүй, ямар нэгэн гаргасан амжилт байхгүй. Тэгэл одоо миний сүулдэл ингээл нэг хэдэн жилийн турш ч гэдэг юм уу, надад яг миний үлдсэн хамгийн дуртай юм бичих байхгүй. Одоо янз бүрийн өгүүлэгч гэдэг юм уу, шүлэгч гэдэг юм уу, одоо би бас өөрийнхөө юмыг бас тгийж нэрлэхээс жоох ичээд ийдгийн. Яг би одоо яг тэр жинхэнэ өгүүлэг гэдэг эмийг бичиж гинүү те. Яг жинхэнэ шүлэг гэдэг эмийг бичиж гинүү гэдгээ би өөрөө мэдхгүй болохоор зүгээр миний бичсэн бичвэр мэчвэр гэх маягтай л нэг тийм. Тэгэхээр энэ нөгөө нэг одоо л би өөрөө мэдчихэж байгаа аахгүй юу? Миний нөгөө хамгийн дуртай юм ингэж юм бичих юм байна л гэж. Тий.
Тэгэхээр нөгөө хүүхдүүдэд бол яг одоо чи өөрөө сонгох хэрэгтэй л гээд одоо сүүлийн үеийн юм бас иймэрхүү хандлагатай л байна л да. Өөрөө сонго, өөрөө сонго гэд. Тэгэхээр нөгөө яг сонголтын дээр бид нар ч гэсэн хүүхдүүд байсан болохоор яг өөрөө сонгодог сонголтын дээр хүүхд чин айгүй их ганцаарч байгаа байхгүй. Хинээс зүвлэг авах юм. Аав ээжтэйгээ ярих юм бол аав ээж нөгөө нэг амьдралын бодож сонголдог. Одоо ирээдүг бодож. Одоо ингээл Монгол газар ухаал эхэлсэн чи одоо зөндөө тэр юуны газрын уул уурхаатай холбоотой мэрэгжилт юм зөндөө. Одоо одоо юу гэдэг юм? Геологч юу гэдэг вүлээд тийм уул уурхаа хүмүүс өдөв шүү дээ. Одоо маш олон хүн гудамжинд тэгэл ажилгүй байж байгаа шүү дээ. Одоо хөөлч Монголоор дүүрөө хөөлч байна. Эдийн засагч Монголоор дүүрөө эдийн засагч байна. Одоо орчуулагч гэл хилний мэрэгжил Монголоор дүүрэн байна. Тэгсэн мөрлөөсөө шал өөр ажил хийгээл явж байгаа тийм. Тэгэхээр одоо мэдхгүй одоо би бол яг тэгээч ингээч гэж зүвлэхэд бол хэцүү хэцүү санагдаад байна. Хамгийн гол нь яг тэр үед нөгөө нэг хүүхдүүд хэнийг сонсох вэ гэхээр найзыгаа сонсдог байх гэж би бодоод байгаа байхгүй. Эцэг ихээс илүүгэр хоорондоо ярилцаж тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдэг юм яг хүүхдүүд мэрэгчлээ сонгох жоо залуучуудад хандаж хэлэхэд чи үнэхээр найзыгаа сайн мэддэг бол юунд дуртайг нь сануулах хэрэгтэй байх л гэж бодож байна л да. Чи юу юунд илүү дуртай хүн чинь гэдэг юм үнлэмж байдаг шүү дээ. Миний найз нэг энэ нь ястаа мундагдаа гэх тээ. Одоо тэр талаар нь л найзтай сайн сэргээ сануулж хэлэх хэрэгтэй ч гэдэг юм уу. А тэгээ одоо бол юм бас арай өөр болсон. Интернетээр нөгөө нэг одоо ингээд Монголд хэрэгтэй мэрэгчлүүд гэдэг ч юм уу тээ. Юу дутагч юм гэдгийг яг амьдрал дээр харж байгаа шүү дээ хүмүүс. А тэгэл юм мэрэгжлийн хамгийн чухал юм өөрөө мэрэгжилтэд хайртай байх л юм шиг надад санагддаг байхгүй юу? Тэр чи сэтгэлээсээ хийдэг зүгээр мөнгөний төлөө хийдгүү. Тийм бол нөгөө нэг тийм юм дээр чи хүн илүү их амжилт гаргаад байгаа юм шиг надад санагдаад байдгийн. Өөрөө дуртай болохоор нөгөө ажлын 8 цаг бүглэхгүй 8 цаг нь өнгөрсөн ч гэсэн гэртээ очиод нөгөө үргэлжлүүлж бодчих идэг тий. Аа өнөөдөр энийг ингэсэн одоо энийгээ ингээд ингэчих юм бол одоо энэ наад нэг аппликейшн хийж байгаа залуучууд энтер гэж байгаа. Эднэр ч юм бол ер нь ихэнх нь л яг мэрэгжлийн биш байх магадлалтай л гэж би боддог байхгүй юу? Нөгөө нэг ийм цахим юмнаас өөрснөө сонирхлоор сурцсан. Би ингээд хаяа хүн гарах миний учраас нэг хөөх ийм бит хийдэг аппликейшн татаж аваад өөрөө бит мит хийцэн сууж идэгин. Тэгээд утсан дээрээ. Өөдөө сонсож байгаа сур айгүй хөөх. Гоё химнэл мэмнэлтэй. Одоо тэгээд өөрөө төгөлдрүүр тоглоё тоглоё гэсээр байгаа сургуультаа төгөлдрүүр байн курсд явцсан. Одоо тэгээд хөөхн төгөлдрүүр тоглож байна бас. Болж штэ. Тэгээд би хэлээд байна. Чи нэг аавд зориулаад нэг гоё аавын тухай нэг симпон зохиогоох гэдэг. Тэгэхээр тэгээд үгүй аа тэр чинь бас арайч тэгдгүү маал гэдэг. Симпон компанис юм бас шээ гэдэг. Тий, зүгээр төгөлдөр уурын курс суугаад бас арай зохиохгүй шээ. Яг нь би тэгдэг байхгүй тэр минь хамаагүй минь хөө чи зүгээр нэг аавын тухай нэг 5 секунд дээ 5 секунд хамаагүй нэг дон дон гэж ч юм уу нэг тийм гоё тийм симпон зохиогоод хараа гэдэг. Тэгэхээр л энийг гэдэг. Тэгэхээр нөгөө нэг хүүхд энэ юу их хэрэг юм хөө хэлсэн юм. Ват тэр гэсэн Аав тэрэн дээр шүлэг хийчихвэл Монголын анхны симфон дээр шүлэг битсэн юм болох байх та. Тэгээ бараг цаашаа зам шулуухан болчих юм шүү. Тийм. Юу юм шүү тэгээ. Тэгээ нэг нь симфоно бишээ нөгөөх нь шүлэг дэвсэл дэвсэл болчих юм шүү. Аав хоёроо. Энэ мэрэгжил сонгох дээр энэ шивэдийн нэг тогтолцоо надад амар таалагдсан шүү дээ. Тэрийг би нэг товчгоо яарч хоо. Тэгэж хөө. Энэ гимназ гээд одоо энэ манайхаар бол 10 жилээ төгсөж байгаа аахгүй юу? Тэгээ манай монголчууд болохоор 10 жилээ төгсөнгүй талцаа. Али чи нэг одоо нэг ихтэй сургуульд орно шүү. Хадий ямар мэрэгжил сонгосон, ямар сургуульд орох уу гэд ингээд аав чи шахаад ирдэг те. Тэгээ нөгөөдгүн ёстой хүссэн үсээгөө тухайн мөчөд сонгоогүй ч юм уу бодоогүй явж байгаа. За за за. Тим тим сургууль руу конкурс үгий гээл ингээд ордог. Шивэд яадгүй гимназа төгсчөд доотлол нь 2 жил цай. Дээдлэл нь 5 жил яг тэр хүүхдүүд хар бор ажил хийдэг юм биш. Зөөгч хийж мэрэгжлийнхаа юу хийдэг үү? Уггүй ерөөсөө ямар ч хамаагүй тэгээд тогоочийн туслах, мослох, за тэгээд одоо кас чин зөөгч мөөгч зэрэг гэсэн ийм ажлуудыг хийж хагаад нөгөө хэд чи тэгээд одоо басан болоогүй мань мэт загнуулаа л тэ ингэж мингэж явж байгаа тэгээд нөхдөө дотроо боддөг юм шиг байна.
За би хин вэ? Сургуультай олигтой сураа. Олигтой явж чадахгүй ах юм болоод зах ийм нэг юм гуцуудаар дээрлэхүүлээд ингэж явах юм байна гэдэг бодлыг болоод өгчөж байгаа. Мань итэн загинж багна те юу ч хийж чадахгүй чи юугаа сурсан ер нь 10 жилдээ эдэр гэл те. За тэгээ нөгөө хэд чинь ингээд олон компаниудын тийм нэг ингээд олон нийтийнтэй харьцаад хүнтэй харьцаж сурчиж байгаа. Хүний эвийг олох те яа хинтэй яаж харьцах уу. За дээрэс нь нэг жоохон тодорхой хэмжээний цалиа аваад мөнгөтэй харьцаж сураад за тэгээд энэ мөнгөө яаж болох уу гэдгийг мэдэж аваад ингэсэн хүн чинь дараа нь 2 жилийн дараа 5 жилийн дараа жинхэн зэвүүн мэрэгчлээ жинхэнэ амьдралд хэрэгтэй мэрэгчлээ сонгож авдаг юм байл шүү. Аа. Айхтар байгаа. Тэгээ би тэр хүмүүс яг монгол шигэ бодоод хүчиж одоо гимназид төгсч яагаад ажил хийж байгаа гэж би 2 жил ажилнаа. Тэгээ 2 жил ажиллахтаа тэд чи за их сургууль нь бол үнэгүй байгаа. 2 жил ажиллахтаа нөгөө хэд чи нөгөө байрны урчлагын мөнгө хураагаад авчиж байгаа байхгүй. Айхтар. Тэнгүүтээ шууд 2-оос 3 жилийн дараа цуглуулж авсан байрны мөнгөийнхөө урчлагаа хийгээд байраа зээлээр аваад сургуультаа үнэгүй сурчиж байгаа. Тэгэл зүгээр өстой. Байр нь бэлэн. Тэгэл яг сургуулийнхын завсар чөлөөгөөр тэтгэлэг мэтгэлэг инээт хэрэг гэж байгаа. Өстой толтол сурч байгаа юм да. Энэ өөрөө энэ амьдралын энэ тогтолцоо энэ химнэл өөр амар зөв химнэл шиг санагдсан. Манайхаа амьдрал үзүүлээгүй яаруусныг мэрэгч сонгуулаад яаруулж их сургуульд орол нөгөө хүмүүс дургуу дуртаа дургуу яваал тэгэл тэрийгэ дундаас нь хаяа ажил хийнэ гэж гараал те. Ингээд хайрын цаг хугацаа л алдаад идэв шүү. Аа. Энэ айгу зөв санагдсан шүү. Аа. Өнөө би бас нэмээд хэлчихэд залуучууд мэрэгчлээ сонгочоод одоочууд аав ээжээ сонсох бол хизэж буруудахгүй гэдгийг бас би нэмээд хэлчмээр л байгаа. Чиний амьдрал чиний шийдвэр хамгийн чухал нь а гэхдээ эцэг их хүн бол хизэж хүүхдээ хорлыг идгүүл واخхой да. Тэ мэ? Дандаа чиний тал чиний ард тал байх учраас ямар нэг юм тэднэр чинь нөгөө нэг хүний нөгөө нэг олон оймс хилээсэн гэж ярьдаг штэ. Үдд туулсан амьдрал энэ нөгөө ухаанаараа мэдээж дүнгэж 10-аад өгсөж байгаа залуучуудаас хамаагүй илүү хол явцсан байгаа. Тийм учраас бас нөгөө нэг ирээдүг харж байгаа байдал нь арай нэг жоохон өөр. Илүү их нөгөө залуучуудыг бодох юм бол туршлагатай байдаг бах. Тийм болохоор эцэг эхийнхээ бас ямар нэгэн хэмжээгээр сонсож явах хэрэгтэй. Миний эцэг их бол хизээш муу буруу юм хэлэхгүй л бах. А гэхдээ бас буруу бодож исэн ч байж бас болно л доо зүгээр тийм юм байж болно. Гэхдээ сайн ярилцдаг те. Би бинийгаа сонсож идэг хин энийхээ шийдвэрт. Гэхдээ одооний энэ мэрэгжил энэ төр сонгож байгаа залуучууд бол шал өөр ах. Эдгээр гэхдээ аюулгүй анализ хийж чаддаг болсон бэлээ. Залуучууд те. Тэгээ тэр эцэг ихээ сонсно гэдэг маань тэр нөгөөлний 2 жил нөгөөлний 5 жилийн чинь эцэг ихээсээ дуршлагаас химнээд байгаа хөөхгүй цаг хугацаа тий. Тэр чинь хүн гэдэг чинь ийм байдгийг, ийм мэрэгжил яванда яаш вэ, мөнгө гэдэг чинь ийм байдгийг ингээл тий. Аав ээ чинь өгнүүд бол тэр чиний үдэж туулах доот нь 2 жил, дээд нь 5 жилийн чинь л богинсгож өгöd байгаа хөөхгүй цаагаар. Аа. Бас нэг юм нэмэт хэлчихв үнэ жоохон. Аа. Буруу үлгэр дүүрэл байж магадгүй гэхдээ би энийг бодож явдаг байхгүй юу. За. Одоо ингээл бид нар ямар нэгэн байдлаар мэрэгжил сонгоод 4 жил сурчлаа шүү дээ. Аа. Тэгсэн мөрлөөсөө өөрөө мэрэгжилтэд дургуу. Тэгэд өөр юм хий гэхээр өөр юмар 4 жил сураад эцэг ихийнхээ мөнгийг бах үрцэн байдаг. Тэ. Тэгээд тэрэндээ баригдаад тэр мэрэгчлэрээ ямар сонирхолгүй ажил хийгээд ингээд явдаг бас харамсар санагддаг байхгүй юу. Тэгэхээр би бол боддгийн юу үнэхээр дуртай юм аа уулна бол болж өгөөл хийж ивэл гэхдээ хүн болгонд бас юм боломж олдохгүй шүү дээ. Аа. Тий. Болж өгөөл сонирхолтой юм аа хийж өгөөл зүгээр болохгүй бол зүгээр 4 жил мөнгөний төлцөнгөөр насаараа шал тэнэг юм ээв шал тэнэг тий. Аа. Тэгж явсан эргээд насны бөгсөн зүгээр л харамсаад дуусна. Яг тэр гол дурсамж байхгүй байхгүй да. Залуу байхдаа би одоо юу гэдгийг санхүүчээс сурсан байдаг. Тэгснэ архитектрийн сонирхолтой байдаг. Тэргүүрээ гэртэл юм аянс интерьер ч юм уу те нэг дотоод заслын. Тэргүүрээ гэртэл юм аянсдал найзынхаагаа л янзлал хийхдээ үнэхээр мундаг байгаад идэг. А гэсэн мөрлөөсөө нэг ажилд орцсон. Тэгэл яаж чаддгүй өчнөн жил сурсан ганц тим дипломтой ч юм уу те тийм болсон. Тэгэхээр бас тийм юм дээр хүн жоохон зориг хэрэгтэй юм шиг байна. Зүгээр үнэхээр шийдчих юм бол шийдэл, хайлаа бол хайлаа, болилоо бол болилоо л байх хэрэгтэй. Гэж л бас бодогдоод байгаа юм да надаа. Аа. Хоёр одоо юу гэж бодох юм? Арай жоохон буруу үлгэр дүүрэл л үгүй юм.
Гүй зүг зүг амьдралтаа өөрчлөлттэй аюул хайхал хэрэгтэй шүү. Гүй зөрөгтэй амьдралдаа өөрчлөлтийг хийх хэрэгтэй, зөрөгтэй сонголтыг хийх хэрэгтэй. Тэгэд энэ бүгд эцсийн үр дүн нь юу болох вэ? Насны эцэдгээд байгаа шүү. Хөгшөрсөн хойноо харамсахгүй. Яг гэдэг бол чи би дуртай байсан учраас тэр сонголтыг хийсэн. Би дуртай байсан учраас тэр мэрэгжлийг хийгээд тэгж явсан. Тэр мэрэгжлэр амжилт олоогүй байсан ч яах вэ? Кайфтай би тэр дуртай мэрэгжлэр 5 жил тийм хийсэн шүү дээ. Эхдээ мөнгө олоогүй ч гэсэн тий. Эргээгээд насны эцэд тэр дурсамжил бодогддог байхгүй. Гой амьдрсан хүний амьдрал гоё үсттэй. Нийслэл амьдарч явах хугацаанд сэтгэл өөртөө сэтгэл хангалуун гоё амьдрсан тийм ээ. А гэхдээ бас нэг талаар нэг биел гэл ингээд ах юм бол бас буруу болчихж байгаа. Бусад хүмүүсийг бас бодож явах хэрэгтэй. Тийм ээ. Өөртөө хангалуун ч гэсэн бас нөгөө хүнтэй нийгэм гэдгийг бас нэг бодож л байх хэрэгтэй л дээ. Чи ганцаараа биш ахаа хүмүүс байгаа. Нийгэм дунд амьдрна. Тийм. Гэхдээ л эцсийн эцэст бол тэгэл туулсан амьдрал өөртөө сэтгэл ханамж байж явах юм болвол л өөр хүн юу гэж бодно уу? Өөр юм цаг хугацаа мөнгөө үүсэн байна уу? Ер нь эцсийн эцэст бас мөнгө бол мөнгө гэдгийг л бас сайн бодож явах хэрэгтэй шүү. Өнөөдөр би нэг 20 мянган төгрөг авах, тэр 20 мянган насан туршдаа над дээр хизэж байж идгүүл болохгүй дээ. Тэр чинь ингээл эргэлтэнд ороод явж идэг үн цаас болчихоо шүү. Миний мөнгө өчнөө олон жилийн дараа яг тэр сэрте мөнгө буцаад над дээр ирэх ч гэсэн боломжтой л байхгүй дээ. Тэгэхээр төгрөг бол хизээч нэг хүн дээрээ байнга байж идгүү, байнгын эргэлтэнд орж л байдаг, гарч л байдаг тийм ээ. А цаг хугацаа бол яг ингэж төгрөг шиг ингэж ирэхгүй л болохгүй дээ. Тэрийг л бас бид нар бодож л байх хэрэгтэй шүү дээ. Одоо нэг болоод өнгөрсөн юм буцаж ирнэ гэсэн ойлголт байхгүй тийм ээ. За жоохон сүртэй сүртэй юм ярьцэн үү? Тэгэд хамгийн эцэстэн зүгээр яг базад хэлэхэд чиний энэ мэрэгжил чамд мөнгө их олж хүү, ад жаргал их олж хүү гэдгээл айгуу сайн бодоол. Тэгэл мэрэгжлээ сонгох хэрэгтэй шүү. Хэрвээ би энэ мэрэгжлээр мөнгө хий, энэ амьдралдаа мөнгө хийсээр хагаад дуусъя гэж бодож байвал тэгэл тэрний боол олсоор хагаад амьдралд ямар ч гой дурсамж үлдэхгүйгээр дуусах бах та. Тэ? Тийм л байна да. За товчхон доо. За очроо юу гэж бодож байна? Би болохоор за яг хөө би нөгөө Америкийн Сан Франциско хотод байгаа. Тэгээ нэ Silicon Valley захирын дий гэдэг хоттой их ойрхон байгаа учраас ер нь бол мэрэгжил сонгож байгаа залуустай хандаж хэлэхэд IT-гаар сураарай гэж хэлмээр байна. Аа энэ хүмүүс бол энэ баг дэлхий дээр хамгийн ажаргалтайгаар ажиллаж хийдэг хүмүүс бах. Би YouTube-с, Google-с одоо тэ Facebook-с, Instagram-аас одоо энэ офсуудаас хүн зөөдөг. Тэгээ ажлын тарахаар нь хүний зөөн тийшээрээ очиж хүний ажил руу хүний зөөн буулган тийм ээ. Тэгээ зүгээр яг хөө тэр хавийн нөгөө одоо тэр компани кампус идээр ингээ яваад ицхээр ёо бас нэрээ тийм компани бас байдгаа л гэж боддог шүү дээ. Гүйгүй тэгтээ наа чи зөвхөн IT-ийн компани тийм биш шүү. Одоо энэ зөндөө гоё гоё компаниуд яг тийм болж илээ. Тийм баг. Тэгээ яг хөө би зүгээр ингэж хэлэхээр А би бас дээр бас нэг хүнээс сонсч байсан юм л да нөгөө IT-ийн компани офис үнэхээр гоё байх хэрэгтэй тийм ээ. Яагаад тэгэхээр эдгээр нөгөө оюун ухааны ажил хийдэг учраас эдгээр ийм амар тайвгүй байх хэрэгтэй. Одоо баг Google-ийн офис чинь тэгэл баг ингээл аймод шахуу юм дотор л одоо ингээл байж байгаа жишээ нэ. Тэгээс сүүл би нэг охиныг авдаг байхгүй тийм ээ. Монгол охин байж таараа. Оо за. Тэр Google-д ажилладаг. Google тэгэж яхууд ажиллаж үлээ. Google-д ажиллаж ирсэн. Тэгээ би тэр охинтой ярихгүй надаас нэлээд дүүл юм шиг байлаа. Сайнхан төгссөн гэд. Тэгээд ингээ яриа явсан чинь бүү би 12 цагийн алдад хөрвж өгдөг байхгүй. Тэгсэн чи би хэлсэн. Чи яаш чөлөөтэй байсан юм уу? Одоо ажил мэжлээс авчирсан юм уу гэсэн чинь. Үгүй ажилдаа очих шаардлага байдгүй. Гэрээсээ л ажиллаа хийж болдгоо. Гэхдээ бас нэг 7 хоногт 2 удаа үзэгдэхгүй бол болдгоо маа гэж байгаа байхгүй. Юу бодчихлаа оо яас сайхан ийм ажил болов зүгээр ажлын цаг маг чигч яахгүй тэгээ гэрээсээ ажил нь явж байгаа 7 хоногт нэг удаа хуралдаж гинэ тэгээ бүх хүмүүс дүүрэг даалгавар өгөөл тэгээл гэрте хийн үү офс та хийн үү кофе шоп дээр хийн үү зүгээр та нар өөрсдийн дуур гэ тэгээл яах зүгээр яхаар бол IT-гаар бол сураараа тэ тэгээд ээж аавуудад хандаж хэлэхэд хүүхдээ бакалаврын зэрэг хамгаалах бити гадагшаа явуулаарэ. Тэ мэ? Эхлээд Монголдоо сурахчаад үндсэн суурийн тавьчаад тэрний дараагаар нь одоо гадаадд мэрэгжил дээшлүүлэхээр явуулаарэ. Тэгэхгүй
ээж аваад гадаацсан хүүхдүүдээ юугээр одоо дутаах уу гээд хүүхдүүдээ гадаад явуулдаг тий. Тэгээд хүүхдүүд нь энд ирэхээрээ ээж аавын хараат бус, гарын дээр нь баахан мөнгө, дээрээс нь одоо энд ажил хийгээд мөнгө олох боломжтой учраас мөнгөний амтанд орох бас маш том тийм эрсдэл байдаг. Дээрээс нь одоо энэ тэр хар таймих арх шоу тэрэнд бас гүн орцсон оюутнууд зөндөө байдаг учраас тэмээ хүүхдэл юм чинь тийч хүүхдэл дагна штэ. Найзууд нь тийм шоудаал ингээд байдаг. Би ганцаархнаа хийхдээ бас хичээлээ хийхгүй штэ. Ажилхан дагаас самрын штэ. Тэгэл одоо замаа алах нь алдаж ийн энд бас тийм ээ. Тийм учраас эхний ээлжинд одоо юу гэх юм бакалаврын зэргийг бол Монголдо суурийн сайн тавиад дараачийн үг нь одоо гадаадд явуулаа. Би ч нэг урд хятад төгссөн учраас тэнд бас замаа алдсан хүүхдэд маш олон байдаг. Яг тэр үедээ би боддог ус ер нь бол бакалаврыг бол энд бол хийгээд бол димил юм байна. Ер нь бол тэгвэл Монголдо сайхан хийжэл мэрэгжлийн энэ дэрч дэвшлүүлмээр өндөсгүй боддог ус юм. Дээрээс нь 10 жил 10 жилээр төгсөөд мэрэгжил сонгох гэж залуучууд ээж автагаа сайн ярилцаарэ тийм ээ. А ээж аавууд нь зөвхөн 9-10 дугаар ангид нь харчаад мэрэгжлийн сонгож өгөх биш. Бүр багаас нь энэ хүүхэд юун дуртай юм? Юун одоо үзэж харж юм те үнэхээр компьютер тоглоод дота нүдэд байгаа бол хамаа алга тэгвэл IT-ийн инженер болгочих бас болно шүү дээ тийм биз дээ өөр эсвэл одоо ангаахад дуртай одоо ингээд нэг юм байх юм бол ангаах руу явах тэгэхгүй манай ээж аавын нэг дутагдaltaй тал юу гэхээр 9-10 дугаар анги одоо 10-11 дугаар ангид нь хараад тэнгүүтлээ за дараачи одоо энэ одоо манай нийгэмд одоо ажлын байр энэ арай илүү юм за энд орчих гэж оролцдог гэсэн нөгөө хүүхдийн шал өөр сонирхолтой байж таардаг. Тэр ажлын таалагдахгүй байж таардаг. Сая төрүүлж хийсэн төвшөгийн хэлдгээр тэр ажлын байрын техник технологи нь тэр хүүхдийн 4 жилийн дараа төгсөө гараад ирдэг. Ажлын байр авахгүй болсон юм яах юм бэ? Тийш. Тэрний оронд нөгөө айх тэр техник технологиуд нь тэр ажлыг ингээд батцсан байвал яах юм тийм ээ. Тэгэхээр зүгээр л хүүхдээ багаас нь сайн хар тийм ээ. Багаас нь хоббиг юм хөгжүүл дуртай амьд нь явуул. Ва хамаалаг аав би усан басынд яв сарын дараа өөдчүүлгээд өөдөл үзтээ тийм ээ өөрийнх нь бичлээ гэсэн юм байна. Тэгэхгүй би эндээс ингэ загнаа чи тууштай байсангүй загнах юм чухдахгүй сонирхол нь биш юм чинь. Тэ штэ. За би тэквондод явъя гэхэл тэквондод нь явуулдаг 7 хоногийн дараа би бол тийм чиний сонирхолтой юм оо тийм 10 жил төгсөн төгслөө чи сонирхолтой зүйлээ ол тэрний ха дараа чи ингээд ээж автайгаа ярилцаж мэрэгчлээ сонгороо тийм. Тийм нэг тиймэрхүү л юм байна да. Тийм. Тэрнээс шүү бас ингээд бас нэг дур мэдээл эсвэл найзуудыгаа дагаад яг юм болгох хоёр талтай л да. Найзуудыгаа дагаад дур мэдээл өөрөө мэрэгчлээ сонгоцдог. Бас буруу байвал яах вэ тийм ээ? Ээж аавтайгаа зөрчилдөв л та нар юу мэдтийн та нарын үе ой бидний үе ой гэдэг чи юм уу? Тэгээ нэрэл өста хамгийн ээж бод нэрэл тийм ээ төвшөө. Хизээч муу хүүхдээ муу явуулах гэж бодохгүй шээ. Бодохгүй бодохгүй. Хизээч бодохгүй сайн л явуулахыг л бодно шээ. Тийм учраас ээж автагаа сайн ярилц. Тийм. Тэгэл мэрэгчлээ зүв сонгоч нөө мэрэгчлээ нэг сонгох, ханаа нэг сонгох. Тэгэд өөр чи юу байгаад хэдүүлээ. Энд чинь хамгийн их ачаргал. Бараг 50 50 байгаад хэдүүлээ те. Мэрэгчлээ 50, ханаа 50 гэж юу ч яд гэх юм. Тийм яриа өгдөө шээ. Тийм учраас мэрэгчлээ хамгийн гол нь зүв сонгоорой гэж хэлмээр л байна. Амьдралд хамгийн зөв сонгож чиний амьдралын цаашдыг яаж авч явах уу гэдэг хоёрхан том сонголт чинь ерөөсөө хоёрыг сайн хилчлээ шүү дээ. Тий. Одоо юу гэдэг хамгийн одоо хүмүүс ингэж сонгохдоо наа чи одоо ямар ч утгагүй мэрэгчлээ наатаараа битгий сураа. Гэтэл тэр хүүхэд өөрөө сонирхолтой байгаад байдаг тий. Хамаагүй тэрүүгээрээ сураад Монголдоо сураад төгсч Одоо нэг дэлхий чинь одоо хавтаа болсон чи үргэлжлүүлээ хаач ажиллаж болсон чи хаач амьдрж болохоор болчлоо шүү дээ тий. Үгүй ээ утгагүй Монгол хизээч болохгүй нөгөө цүмэн физикчгээл одоо манай Монголд ч одоо хизээч болохгүй одоо бүтггүй мэрэгчлээ болоод байна ш. Хамаагүй үнэхээр тэрэн дуртай сураад ягаад энэ Америкт ирж болохгүй ягаад Европт ирж сурж ажиллаж болохгүй биш тийм биз дээ. Тий шүү дээ. Тийм учраас наач яста явахгүй мэрэгчлээ. Тэрний оронд одоо юу гэдгийг олон улсын худалдаа харилцаагаар сурж идэх юм уу? Зүгээр нэг ингэж яасан мэрэгчлэл юм юм байна л гэж би бодлоо л та. А миний мэрэгчлэлд болохоор манай ээж аав хоёр бол нөлөөсөн. Аа. Гэтэл манай аа өөрөө цахилгаан ээж болохоор дулааны мэрэгчлэлтэй багхгүй юу?
Тэгээ би өөрөө олон улсын худалдаа гарт өгсөн. Тэгээ яг хөө зүгээр худалдаа одоо илүү сайн болно гэсэн бодлоор ээжээ бас сонгож өгсөн юм болоо. Надад бол ямар ч толгой байгаагүй лээ. Зүгээр хамаа авахгүй ээжээ юу гэж хэлээ би тэрийн сурилгацсан явж исэн багхгүй. Гэтэ одоо ингээд бодоод тахаар буруутсан байхгүй ч гэсэн арай бас өөр чиглэлээр сурдаг байж үуч гэж бас боддгоо бас байдаг л байна. Одоо бол зураг авах гэдэг үү зү? Тэгээ ер нь бол тэр талтай би их сонирхолтой юм байна гэж бодоо. Гэтэ бас хизээ өөдөхийг бас би мэдлэггүй байна. Одоохонд бол өөдөөг байна. Урд нь бол маш олон ингээд өөрийгөө хайсан хоббиг хайж л байсан. Тийм ээ олсон. Гэтэ тэднэрээс маш амархан өөдсөн. Гэхдээ өөдөө за энэ болохгүй мэр, энэ бүтэхгүй мэр. А энэ зураг авах бол одоо ингээд арай л удаагаад байна. Арай л удаагаад. Дээрэс нь арай бүр ингээд улам ил шуналтуулаа тийм нөө тэр технологи нэмэх одоо ингээ миний листэнд одоо өчнөө юм олцсон байгаа байхгүй баг одоо бүгднийг авахаар бол 30 40 сая төгрөг болох гэдэг байхгүй тий одоо митик юм ямар ч юм зураг бол надад бол маш гоё санагдаа л тиймэрхүү л байна да цаагаар амьдралд кап өгч байгаа л юм хамгийн чухал шүү дээ тий тэндээс л аж аргалаа олж байгаа юм чинь тийм биз дээ тий За за окей. За төвшөө төвшөөд одоо үл юу шилжиж очилоо. Микрофоны шилжүүлээ. Тий. За тэгээд юу яадаг юм аа одоо. Эксимод очроо төвшөө бол яг хөө ээжтэйгээ цуг байж гисэн шивэдэ тий. Очроо өөр бол ээж аваасан хол байж штэ. Тэс бингээл заримдаа бас одоо манай ээж мал байдаг л да бид ээж айгуу сандаг واخхой. Хүмүүс ингэдэг айгүй санд юм ба шүү дээ. Энд нөгөө нэг гэр бүл хүүхдүүд байгаа ч гэсэн ингээл заримдаа биш нөгөө өдрийн ихэнхд нь машин барайл явж идэг болохоор замд нөгөө ганцаараа явж явах үедээ тэгээл хөвгчм хөвгчм тавьж явдаг юм. Тэр шин чигэж ирдэ ядаргаатай байхгүй. Би хөвгчмийн нэг салгаа ичтэй бүр. Тэгээл нөгөө ажиллаа ажил их бол ажиллаа бодон. Тэгээл заримдаа ингээл хол молын хол зам монд явж яхаар л ээжгээ их санд юм. Тэгээл би ингээл бодож ийсе хүү юу юу Яаж эцэг их хачиг хариулдаг юм болоо? Гэж л бодоод ах юм. Тэгээд одоо тоо хоёр юу гэж бодож чинь тэр хүн ер нь яаж эцэг их хачиг хариулдаг юм? Ер нь заавал хариулах ёстой юм уу, ёсгүй юм уу? Одоо бид нар нэг тийм ойлголт байдаг шүү дээ нэг. Ээж аавынхаа ачийг л хариулна да би ч гэдэг юм уу те? Нэг тийм яг тийм ачийг хариулах ёстой юм уу, ёсгүй юм уу? Эсвэл бол ер нь эцэг их хачиг хариулвал яаж хариулдаг юм? Хоёр юу гэж боддог юм талаар нэг сайхан халаач хөө. Тий. Очроод бодсон юм байна уу? Би бол байнга л боддог энэ асуудлыг. За. Тэгээ би чинь би эхлчихвэ тэгвэл. Тэг тэг. Тэг би 2007 оноос хойш гэрээсээ баг явсан оюутан болоод. Аха. Тэг одоо Монголд баг л одоо 2007 оноос идэж нэлээ олон жил болчихлоо. Барыг Монголд очив ээж аавынхаа хажууд маш олон жил баг байгаагүй юм шиг байсан. Тэгээ би олгоор бас яг төвшөлтэй айлын машин байраад явна. Өдөржингөө машин байна 10 12 цаг машин байраад явна. Тэгээ дуу сонсон. Дуу сонсох гэхдээ би дуртай төвшөө. Аха. Тэгээд яг хөө ээжийн тухай дуу сонсон, наавын тухай дуу сонсон. Тэгээд ялч өөрийн л та. Тэгээ би яг хөө зөвөр миний яг одоо энэ сая энэ асуусан асуултан дээр би хариулахэд миний үзэл бод жоохон бусад хүмүүс таалагддаг юм. За. Эцэг ихийнхээ ач тусыг хариулах шаардлагатай үгүй. Тэг. Эцэг ихийн одоо хүн болгоны хэлдэг шүү дээ. Эцэг ихийн ач тусыг яаж хариулах вэ? Би өөрөө сайн явах хэрэгтэй гэж хүн болгоно хэлдэг тийм ээ. Аа, эцэг би одоо юу гэдгийг ээж аав намайг төрүүлээд өсгөн. Би ээж аавынхаа ач тусыг би дараачийн үр хүүхдэд яг тэгж өсгөж хүмүүжүүлж л одоо ингэж ач тусыг нь хариулна те эн чинь бас нэг ингээд нэг циркл яваад байгаа шүү дээ. Аа. Аа. Үр удмаа үлдэн гэдэг бол байгалийн зам байгаад байгаа хөөх. Аа. Тэр үр удмаа үлдээ чинь буцаагаад би ээж аавыгаа ингээд яг асарч хайрлал л дээ. Өвд зүгд нь хайрлна, өсөр зүгд нь мэдээж одоо юм тийм миний баас хэсдэ баг бахад хэдэн жил хатгалдлаа. Би ч гэсэн айдлаа хатгалдаад явна. Тэгэхдээ тэрийг бол л одоо юм тийм би ачич хариулж чинь гэж бас хийж болохгүй шүү дээ тийм. Гэхдээ одоо юу гэдэг нь за би 20 настаас гэрээсээ гараа явсан бол ээж аавыг хөшөө хөшөлтлөө би зөвхөн одоо үр хүүхдүүдээ тийм ээ одоо ингээл
асарч хамгаалж одоо ингэж хүмүүжүүлж ээж аавынхаа ач тусыг хариулна гэж би ойлгоод байдаг байхгүй. А тэр бол жоохон мартагдах баг. Гэтэ яг хэцүү байв мэдээж туслана л да. Одоо энэ Америкчүүд чинь бас яг тийм шүү дээ. Юусе коллежд ороод ээж аа бай. Ээж аа хэзээш хүүхдүүдэд харахгүй. Надаа мөнгө байхгүй. Чи надад ажил хийж мөнгө олж өгөөч. Хизээч хийхгүй. А хүүхдүүд нь ч гэсэн ээж аа руу 18 нас үрээл ээж аа мөнгө өгөөч. Тэгээ ядуураад ингээд ингэж байхгүй. Тэд чинь гараал зөөгч яг л мөнгө олчихж байгаа юм чи тээ. Тэгэл зөвхөн өөрсдөө хөгжүүлдэг 30 үрдэг 40 үрдэг 40 үрэл хүүхдтэй болдог. Хүүхдтэй ингэж хүмүүжүүлж ингэсээр байтал ээж аав нь хөшөрдөг. Ээж аав нь хөшөрхөөрөө ээж аавыгаа аваад за одоо сты жихэн асарч яг нэг хэцүү байгаа үед нь тий. Асарч ингэж хамгаалдаг юм шиг санагдав. Яг би бол идэртэй бол яг 100% санал нэг байдаг байхгүй. Аа. Тэг. Ерөнхийдөө бол нэг юм. Аа. Тэгвэл ингэж одоо үйлчээр уучлаарай. Тэгвэл ингэж нэг ингэж ээж аав нь амьдралд нь оролцоож би ээж аавын амьдралд оролцоод бидний амьдрал байдаг шүү дээ. Ээж нь орж ирээд нөгөө бирийн загнаал эсвэл одоо юу гэдгийг нөгөө ээж нь орж ирж хүргнээ голоо. Тэгэл нөгөөдүүл нь тэндээсээ ингээд салж чаддгүй дотор ингээд гэр бүлийн хэрүүл болгоныг ээж аавтаа очиж хилээл. Гэл нэг юм одоо нэг юм стоп би дургу зүгээр л хол хол байцгаа тийм. Оо тэгтээ 7 хоног нэг өдөр зөвхөн ээж аавтайгаа өнгөрөх өдөр байлах хэрэгтэй. Хүүхдүүдийг эмээ өвөтэй нь заавал байлах ёстой тийм ээ. 7 хоног нэг өдөр хагасаа өдөр бүгдээрээ эсвэл бүтсөөд бүгдээрээ ээж аавандаа очиж ширээ тойроод хоол иддэг. Тэнд одоо хүүхдүүдээ үлдээгээд ээж аавтайгаа эмээ өвөтэйгээ товолж исэн ч болно шүү дээ тийм ээ. Заавал 7 хоногт нэг удаа. Тэгээ тэр чинь яваа яваандаа за яг нөгөө ач 30 ингээд томроод та 2 7 хоногт нэг болсон сүултээ за боли хөшөөлөхөөр сардаа ядаж нэг болно шүү дээ. Сардаа нэг удаа очиж эмээ өвөтэйгээ хондог тийм эмээ өвөгээ асарч хайрладаг нэг яг нэг тийм юм баймар байгаа байхгүй. Тэгээ би стартинг болсон. За зилцэн. Ингээд сая нэр төвшөх хэлсэн чи би бас нэг юм зурж сүгэл бодол орж ирлээ. Энэ ээж аавыгаа ачиг хариулах гэдэг энэ одоо үзэл гэх юм уу энэ ухагтгүй энэ ойлголт үр хөвгтүүд бидэнд хин ойлголт энэ өөр орны үр хөвгтүүдэд юу нэ байна уу Австри хөвгтүүдэд юу нэ байна уу зөвхөн Аз хөвгтөө мэдхгүй энэ Аз соёл бах те энэ Азийн соёл бах те Азийн соёл бид нар ч нөгөө бүлээр амьдардаг хүмүүс тийм л соёл бах л би өөрөө л боддог шүү дээ Аа тэгсэн мөрт энэ Европ Европ руу ийм байхгүй баха. Байхгүй байх. Чивээд ч байхгүй байгаа даа байхгүй. Дондоо хуу хүнээрэл. Тий. Тэгэд энэ ээж аавынхаа ачийг хариулна гэдэг ачийг хариулна гэдэг байгаа шүү дээ. Аа бусад энэ Аз соёлууд за Солонгос эдр бол нэг тийм нэг эргээд нэг асарх гэдэг байгаа байхгүй. Тэгэ энийг болохоор яг манай монголоор бол яг ачийг хариулж байгаа юм л та. Тэгэ яг эдр маань намайг ингээд төрүүлж өсгөөд ийм сайхан одоо Тэ ирүүл сарвал өсгсөн болохоор би эргээгээд энэ усуудыг харах ёстой гэдэг бодол байдаг юм шиг. Тэ тэр нь яг манай Монголын одоо нэг ачийг хариулах гэдэг юуруу л очиж байгаа юм л та. Миний бодлоор энэ ач хариулна гэдэг маань бол одоо ёстой нөгөө ээж аавынхаа нөгөө очроогийн хилдгээр амьдралдаа оруулахгүй а тэдний амьдралд орохгүй гар л тус тустай хий энийхээ санаагийн зовоолохгүй энэ амьдрал байвал энэ эргээгэд үр хөвгтийнхээ одоо юуныхаа ачиг хариулж байгаа юм болов уу гэж боддог. Эргээгэд бас энэ аав ээжүүд одоо жишээ би хүртэл одоо ингэ үр хөвгтүүдийнхээ өмнө бас эргээгэд хариуцлагатай эргээгэд эднийхээ амьдралд би нэг ингэ гай болоод тахгүй хүн шиг хөксөрсөн хойно нэг тиймэрхүү нэг амьдрчихээс гэдэг бас нэг хариуцлага бас тэггүй л тедэр маань ингээл амьдралаа босгох гээд байхад би эргээгээл ингээл чи миний ачиг хариулах ёстой би чамайг төрүүлчихэд байхад гээд ингээд дайраад байвал эдэр маань бас би нөгөө ач хариулна гэдэг маань бүр ёстой нэг бүр яах гэж тэгвэл намайг төрүүлсэн гэдэг юунд очих гээд байна шүү дээ тэ ачийг нь хариулах гэж намайг эргээгээд нэг хөксөрсөн байх энэ маань намайг тижээх ёстой ажил биш энэ намайг тижээх ёстой гэж бодож намайг төрүүлсэн юм уу гэд би яг тийм юм дээр учирж ийсэн байхгүй тийм усуудаа таарч ийсэн байхгүй энэ одоо энэ аамаа одоо хөксөрчөөд ингээд тэтгүрийнхэн мөнгөөрөө амьдрч чадахгүй надаас мөнгө нөхөе би наа чи хүүр хүүхдүүдээ яах гэдэг тэгэл ач хариулах ёстой гэдэх юм ач хариулах гэж намайг төрүүлсэн юм уу гэд хүүхд нь уурлаад ярьж ирсэнийг харж ийсэн байхгүй тийм байхгүйгаар л аль аль талдаа хариуцлагатай
Тэгээд нэг аль аль талтай хичээгэл явчих юм бол эргээгээд энэ маань ингээд ачийг хариулж байгаа юм болоо гэчил би боддөө шүү дээ. Тэгээд энэ жоохон зөв юм уу, буруу юм уу бүү мэдлээ. Одоо би бол нэг тий ээжтэй аль болохын нэг өөрийнхөө амьдралтаа тий оролцуулахгүй, санааг нь зовоолохгүй амьдрэвэл, амьдржил байвал тэгэл одоо болж юм доо. Тэ ачин хариулж юм даа л гэж. Тэрнээс учиргүй одоо ингээл шүүдрийн усаар цай чадахын цайшээ тий. Тэгээ амар фантастаа тэгээ тийм л юм болоо да. За. Би бол ингэж бодод би одоо нэг энэ их сонин энийг бодоолохоор одоо ингээд ачийг хариулна гэдэг үг чинь бараг л өрөө төлөгсөн юм шиг сонсогдсон. Заримдаа бол тэгж сонсогдоод. Аа. Нэг тийм хүнд нэг тийм өртөө нэг тийм авлагатай юм шиг тий. Би бол бас тэр талаар нэг тэгж би одоо ч өөрөө л хүүхэдтэй болсноос хойш хүн их бод тийм болов уу гэж би бодоод байгаа юм. Би бол тэр талаар нэг бас хүүхдүүдэд тэмэргүй санагддаг байхгүй. Чамаг одоо ээж чинь төрүүлсэн, ачийг хариулсан, чи том болоод ингэн мэнгэн тий. Өөр би хүүхдүүдтэй ээлдэв бид нар ингээд тавуулаа нэг гэрүүл. Аа. А бид нар бол юм баг тий. Тэгээ бид нар хамгийн гол нь бие биедээ л хайртай байх хэрэгтэй. Аа. Хамгийн чухал юм бид нар нөгөө гэр бүлд чинь байгаа хамгийн том юм бол хайр. А тэгээ тэгж хэлдэг багхгүй хамгийн гол нь ачиг хариулах тал дээр юу хэлэх гээд нөхөр би хүүхэд төрсэн цагаас л хэрвээ үнэхээр ач хариулах хэрэгтэй бол баг хариулцдгийг болов уу гэж би боддог багхгүй. Тийм шүү дээ. Яг гэвэл хүүхэд ингээл төрөөл надад нэг шинэ хүүхэд ирэхэд хин ч ууралдгүй үсттэй. Бүгд л баяр жаргалтай байдаг үсттэй. Шинэ хүүхэдтэй болохоор гэр орон инээтэй, наргаантай, гоё нөгөө хүүхдийн гоё үнэртэй тийм ээ. Тэгэл тэр чин доор ажил аав ээжтэй ажил өгч ийн хөөхөн байгаа тэр бар бас шизин янцлан тийм ээ. Тэгэл хөөх ажил тэр болгоны чин тэр одоо ер нь ихэнх хүмүүс юм маш жаргалтайгаар хийдэг ажил байх гэж би боддог байхгүй. Тийм штэ. Тэрнээс шээж ав тэрийг цэвэрлэж яхад энэ эргээгээд миний ачийг хариулна да гэж бод хийдгүүлэхгүй тий. Тийм штэ. Ачийг хариулах юм чи за яг одоо нэг баасыг цэвэрлэчих. Тийм штэ. Тий. Одоо том болол би хөгшөрхөөр намайг энэ миний баасыг цэвэрлэндээс хийдэг хин ч л тэгж бодохгүй штэ. Тэгэхээр би яг нэг ачийг хариулна мариулна гэдэг дээр зүгээр яг ингээл хүүхэд төрсэн цагаас л өөрөө ингээл байнгын баяр баясгал нэмж гэр бүлийг улам мутгаширтай олгож байгаа амьдралыг бид нэр илүү их үүрэг хариуцлага өгч тийм ээ. Бид нэр яг ямар байх ёстой хүүхэд ингээл баг багаар бид нарт ойлгуулад өгдөг юм шиг над санагтаад байдаг байхгүй. Тэгэхээр эцэг их ч гэсэн ер нь ихэнх нь ийм л бодолтой бүгд л их талархалтай л байдаг байх яг уу. Эцэгхийн санааг зовоохгүй байх гэдэг л хамгийн гол л юу юм болов уу гэж бодоод өгд юм л та. Би хамгийн гол түлхүүр гэдэг юм уу юу гэдэг. Хэрвээ мэдээж тэгэхээс биш нэг өнөөдөр гой сайхан алт авч өгөөл тийм ээ. Яг үт их чадалтай ч байгаа чадалгүй ч байгаа шүү дээ. Гой сайхан хувц авч өгөөл гадаа дотоодор явуулаач гэдэг юм уу тийм. Яг бас хүнээсэл байх л да. Одоо зарим хүмүүс тэрнээс кайф авдаг гэж магадгүй шүү дээ. Сэтгэл ханамжтай тийм юмд. А гэхдээ л ер нь явж явж их хэцэг ихчүүд үр хүүхдүүд нь л ямар санаа зовоохгүй тийм ээ. Одоо манайх чинь 5 хүүхэдтэй айлхгүй юу? Миний дээр нэг ихч. Тэгээд би доороо 3 дүүтэй. Тэгээд би боддог байхгүй юу? За би гээгүүлдэг юм аа гэхэд л гай болохгүй л явхад л би өөртөө сэтгэл хангалуун байгаа байхгүй юу? Одоо ингээл манай миний ээж бодох бол 5 хүүхдийн тухай л бодно шүү дээ одоо. За тэр маань тэн тэгээд ажиллаж байгаа. Тэгээд ингэж байгаа гэхдээ тэгээд намайг бодохдоо за манай энэ яах вэ? Энэ ингээд гайгүй наач өөрөө ингээд очроо олчин. Гэхдээ л би нэг асуудал толгоноос нь гараа авчиж байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэл бусдыг нь бодохоор л аа тэр заатаа тэр маань заа за энэ тавч ерөөсөө ингээл өөрснөө очир олол ш. Би л одоо хүүхдүүдтэй нэг яахгүй хүн шиг ингээд л болох юм байна ш гэдэг юм уу тийм ээ. Ийм л бодолтой бүгд л дор дорноо л хичээгээл ингээл амьдрал нь сонголтоод мэрэгчлээ зөв сонгоод тийм ээ. Ханаа зөв сонгоод гэдэг юм өөрийнхөө амьдралыг зөв сонгоод тэгэл амжилттай амжилт гэдэг чинь их мөнгө олохтой биш шүү дээ. Ямар нэгэн байдлаар сэтгэл хангалуун байх ажил байх юм бол тэрэнд эцэг ихэнх ч гэсэн сэтгэл хангалуун байдаг байх л гэж би боддөг юм. Тэгээд тэгэхээр ш ач хариулахын тухайд бол нэг одоо ч хариулах гэл тэг. Би чамд мөнгө өгсө, алиу өгөх гэж байгаа юм шиг ийм бол амар тэнэгдээд
нөгөө талаар тэр нэг буян болно гэдэг үг байна. Би бас тэрэнд айгуу дургуу. Хүмүүс нэг юм ихээр за за яг буян болог гэн тэр гэж хаан тэр буян чи хаан байгаа юм бэ? Тийм үстэ. Тэр буян гэдэг чи яг юу юм? Бас энэ талаар бид нар бодхол эрэхтэй асуудал юм шиг байгаа юм ер нь. Яг ингээ яривал бас шашны талаар болчихвол баг шашныг буруутгах жага болох баг. А гэхдээ юм болгоныг бас тэгээд ээж болохгүй. Зүгээр л хүнд ингээл сэтгэлээс л юм хийгээл өгчхөл дөө тэр ард нь заавал буян буянаар яах гээд байгаа юм бэ тийм үстэ. Тэр буян чи юу юм бэ? Одоо шинэ манай ажлын нөө Филиппинд хийдэг байхгүй юу? Ингээд юм юм хийгээл цуг мөг хийж аваад бид баярлаа гээлдэг байхгүй юу? Эсвэл бол хоёлоо цуг юм хөргөж өгчөөл нөгөө хүмүүс нөө гарын мөнгө өгөхгүй, цайны мөнгө зарим хүмүүс өгдөг байхгүй юу? Мишгэл яана л та аазууд ч юм. Цайны мөнгө өгөхгүй баярлаа маярлаа гэх тэнгууд нөгөө ч гарч ирээ амар ууралдаг байхгүй юу? Одоо энэ баярлаагаар нь би дэлгүүрээс юу авах уу гэдэг. Юу нь бол бас эн чинь бас л нэг бодгол юм л байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэрнтэй одоо тэр нөгөө нэг буян муян гэдэг юм чинь бас л нэг тэрэн шиг нэг них буян бодож тэгж нэг хариу нэгсэн тус гэдэг л болчихж байгаа байхгүй юу? Тэ ер нь. Них би бас тэрийг бас давхар хэлмэр санагдаад байт. Нэх буян бодоод л ингээл яг тэр буйнаа хараагүй тэр буян яг юу юм те. Ингээд яхаар л над дээр далдуур ирнэ л гэж байгаа. Эсвэл бол үр хүүхдэд миний ирнэ л гэж байгаа. Үнэхээр ирдэг байх бас магадлалтай л да. Тэрийг би бол бас сайн мэдэхгүй зүгээр. Гэхдээ зүгээр тэрний төлөө нэг хүн тусалж идэг сэтгэл байхгүй зүгээр л буян бодоод тусалж байгаа бол хэрэггүй үсттэй. Хэрэггүй. Түл зүгээр туслахгүй л байх хэрэг. Туслахгүй л байх хэрэгтэй шүү дээ. Окей, би чадахгүй л хэрэгтэй юм шүү дээ. Тэ. Эсвэл би чамд тусламаргүй байх гэвэл тэгэл би чамд тусламаргүй байх гэдгийг хэлчихэл болоо ихгүй. Тэгэхгүй дээ. А өөр амар дургүй байж за яг буян болог гал ямар ч юу ч болох гээд байгаа тэр нь одоо тэрийг бас яг нөө ач тус хариулна гэдэг дээр бас давхар нэг хэлэл хэлчихэ. Аа. За тэгээд нэг ер нь тавчхандаа тиймэрхүүл байна да. За за. За ингээд өнөөдрийнхөө подкастыг дуусгах уу? Тэгээ гурлаа бас үзэл бодлоо, тий, солилцлоо. Аа, тэгээд Дөвшөөгийн подкастын энэ ирчүүд инхүү ярьсан байдаг гэдэг одоо хэсэг маань бол 3 өөр орноос 3 шал өөр залуу, 3 шал өөр сэдв гаргаж ирээд өөр өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлдэг ийм нэг хэлбэр хийцтэй подкаст байдаг юм шүү. Тэрнээс ч зарим нэг нь ойлгоогүй, тэр зарим нэг комментүүдийг уншчихс чи зарим нэг нь ойлгоогүй нэг сэдвэр юу нь яривал яасын, урчлаад хэлчүүл яасын, нэг юутэй байвал яасын гэдэг жоохон толгох хайстай юм битсэн байлээ. А бид хэд бол тулгуулаад ах шаардлага байхгүй айл эдний хэлбэр хийцээ олцсон. Тэр энэ дэр битий санаа зовоорой гэдгийг бол хэлмээр байна. Тэ. За ингэ төгсгөлийн хорныг очроо төвшөө эртөө үлдээгээ дуусгая да. За. Очроо зүгээр үү? Очроо. Нэг тийм нэг. Нэг урт юм бодоод зовсууж ах чи. Яас зүгээр үү? Одоо очроо наа чи өглөө олж байгаа юу хий гэж төлөвлөж чи. Одоо юу хэ тэгэл ажиллаа л гээ шүү дээ. Аха. Яа бүтэлсэн өдөр зэгтээ жоохон ажиллаж байгаа фитнес рүүгээ явна. Тэгээд ихнэр хүүхдээ гэртээ гал цаг өнгөрөх бах та. За энэ бүр за удахгүй чиний 6 булчин бит хоёр хараад бүр шокнд орох юм байна да. 6 сарын дараа. За ойлголоо. Цун Монгол дуулзал харья чич баг нүцгэн ирэх юм байна да. Би юм ингээд подолко ингээд цоолчихно гэж боддог шүү дээ. Яг ирэхээ энэ. Тэ яг тэрийнхээ тэгээ цоолчоод ингээд явчих. Цоолчоо тэгж явахгүй л өшөө ингээд махаа эдэж хийсэн хэрэг юу байгаа тийм шүү дээ. Тийм шүү дээ. Эсвэл юм нөгөө нэг амар хариу юм нэг юу подолк өмсчихгүй нэг тийм бодолт нь байд юм биш нөгөө нэг яг фитнес митнесийн нэг хөлс авдаг мавдаг гэдэг. Тэр чинь бүр ингээд бүгдийг нь харуулт юм биш үү те булчин булчин ингээд амар хариу болохоор. Тийх ба. За за 100 тэгвэл эвгүй гартаа л уулзах юм байна да. Тэх юм байх тийм. Энд тэндээс нь овоо товоос нь гадуур байж ах юм. Дун уулзах чи төвшөөр ирэх юм уу? Ярив штэ би энэ 100 Монгол явъя гэж бодоод байгаа штэ. Би ч гэж бид нэр ашгүй ашгүй нэг гурлаа нэг цуглах нь дээ. Гурлаа хөдөө гарнаа. Халуун. Тэгнэ. За за за. Бас нэвтрүүлэг яваад байна уу? Одоо ингэ дууслаа. За төвшөө. Сүүлийн хором юу? За юу хэлмээр? Тэгээ дуусгая да. Юу хэлэх юм бэ? Одоо тэгээ баяртай дараагийн дугаар хүртэл баяртай. Аха. За за окей. За ингэ дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай. За бай.